мөнгөөр одоо хурдан бууралтайгаа ирсэн байна. За эцэг нь бол одоо Сүхбаатар аймгийн мөнгө сумын мөнгө хурдмөрн спорт уяжлын холбооны тэргүү аймгийн алдарт бие долгор сүрэнгийн Батэрсны унган сайхан зээл засраг байдаг. За ингээд өнөөдрийн хөрс ингээд наадмын хурдан даагны уралдаан бол одоо 8 км-ийн асаа шанд шалгана. Өнгөрсөн жил одоо Хөвсгөл аймгийн Тарэлэн зумаас бол одоо хурдан даагны уралдааны түрүү мөнгөний тодорж байсан гэдгийг үзэгчтэй охин бол одоо сайн санаж байгаа. Сүхбаатар аймгийн уул уян сумын улсын ургамалчин аймгийн алдарт бие халтрын алтан үеийг одоо хурдан хар дагаан бас одоо ам хүзүүнд хурдлуулж байсан санагдаж байна. За ер нь одоо газрын олон сайхан уяачид одоо хурдан урд хөлбөртөөгөө өрөлдсөн ирсэн. Үнэхээр бас өргөн дэлгэр сайхан бэр наадам зохион байгуулагдаж Түмний хурд 2019 суралдааны хурдандаа гарааныхаа төхөөрөмжөнд гүйцэд сайхан үрсэн байгаа дурган мөчийг үзэгчтэй охин харж байна. За хөрчидөө Төв аймгийн Сэргэлэн сумнаас зохион байгуулагдаж буй Түмний хурд нийгэмлэг болон мотор хонгор гал уяанаас одоо хамтран зохион байгуулж буй баг 3 насны одоо шандас шалгахаа Түмний хурд 2019 суралдааны хурдандаа гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. Ягаан онцтой хүүхэдтэй засмал бэлтэй сайхан хүрээндээ хамгийн наадаар нь одоо гараад ирсэн уршилж байгаа Төв аймгийн мөнгөн мөр сумын яа цогт хоёрын хүрэн гэдэг дааг одоо гараад ирсэн байна. За үдсүүрийн хитэн дагны хөнгөн дээр одоо гөхөлтэй сайхан хүрээндээ гарч ирээд одоо өшөө үлгэж байгаа харагдаж байна. Энэ бол одоо Харан аймгийн зэкэр сумын яаж Дордсрынгийн аюур заны Тэнэн хүрэн гэдэг дааг одоо гарч ирсэн уршиллаа. Харан аймгийн Эрдэнэ улган сумын аймгийн алдарт яаж Инг амгалангийн Болдордон гэдэг залуу одоо уяа салгыг тааруулж байгаа. За буруу талд нь яваад хот жаргалцтай хүүхэдтэй сайхан хэрэлцэн дааг бол одоо Төв аймгийн баян сумын яаж Довдон мэлжлийн хурдан хэрэлцэн дааг гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. Улаан цэшнэтэй сайхан засмал дэлтэй сунгаар дуухан хулдаа гараад ирсэн Харан аймгийн хотон сумын нийслэлийн алдарт яаж Дулан зүрэнгийн лаг зүрэнгийн хурдан хулдаа гарч ирсэн байна. Хурдан бууралмаар улсын хөр зингэл наадад урьдчилан жил одоо хэрэгжүүлж ирсэн Дулан зүрэнгийн лаг зүрэнгийн хурдан хулдаа гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ам хүзүүнээр нь Өвөрхөн аймгийн уяаж мөнгөөрийн үеж хурлуулж байгаа Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын явгол Дамдын зүрэнгийн аваа зүрэнгийн хурдан хүрэн даагуус одоо гараад ирсэн уршилж байгааг одоо үзэгчтэй охин харж байна. Аймгийн дөрөвдөр одоо сайхан алтар даа гараад ирсэн Ховд аймгийн дөрөв сумын сайхнагийн хурдан алтар даа гэдэг одоо гараад ирсэн уршилж байгааг одоо үзэгчтэй охин мөн дэлгэцтэй сайхан харж байна. За ари хитэн дагных нь өнгөн дээр цэнхэр өдөртөө хүүхэдтэй сайхан зээрдаа гараад ирсэн байгаа. Тэр бол одоо Завхан аймгийн дөрвөлжин сумын Монгол улсын тод мандаа байж Дайдын хөгийн мэрэгийн унаг одоо Увс аймгийн дэс сумын уяаж цогт очрын нэмний ядмын хурдан хүрэн даа гараад ирсэн мөн одоо уршилж байна. Алдарыг шуухай хөрөн ганцааргийнхын төлөө байгаа. За тэр хөрөн дагных нь өнгөн дээр улаан завтай хүүхэдтэй сайхан хул халдсан даа гараад ирсэн Сүхбаатар аймгийн мөрөн урт сумын аймгийн алдарт байж урт насны нэмрийн хурдан хул халдсан даа мөн гарч ирсэн уршиллаа. За ингээд Төв аймгийн баян сумын уяаж Довдон мэлжлийн хурдан хэр халдсан даа Түмний хурд 2019 суралдааны хурдан дагны уралдааны ари хитэн дагийг өнгөлсөн хэвээрээ. За өнгөн дээр нь 2 хүрэн дааг бол одоо нэлээд зэрэгхэн гараа авчих шиг боллоо. За түүний ард тал дээр нь Төв аймгийн мөнгөн мөр сумын цогт хоёрын хурдан хүрэн дааг бас одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. За ари нэг одоо нэг 10-аад даанууд нь одоо вөөнд дүүхэн сайхан уршлаа дугаа улаан хүрэн зэжнэтэй сайхан бууралтайг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Төв аймгийн 100 мод сумын Цолмонгийн мөнгөний хурдан бууралтаа гарч ирсэн бол Дунд аймгийн Луус сумын аймгийн алдарт яаж Баатарын өнзөргийн 6 номертой хурдан хулдаа хамгийн наадаар нь гарч ирсэн уршиллаа. 12 настай даваа жаргал хүүгийн хонж урдлуулж байгаа хурдан хулдааг бол одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За цаадалт нь Төв аймгийн Мөрнөр сумын аймгийн алдарт яаж мөнгө төмрийн сайн зээгийн хойч урдлуулж байгаа хурдан шаргадааг бас одоо гараад ирсэн. Энэ Ховд аймгийн Хөвсгөл аймгийн цагаан ур сумын яаж Дэлгэр сайхан гэдэг хүний нэрээр одоо урлаж байсан байхаа. За өнгөн дээр нь яваад улаан цэшнэтэй шар уцтай хүүхэдтэй сайхан бууралдааг бол одоо Төв аймгийн 100 мод сумын яаж Цолмонгийн мөнгөний хурдан бууралдааг юм байгаа юм үзэгчтэй. За одоо өөртөө өдрийнхээ дагнуудыг сайхан харуулнаа. Харан аймгийн хотон сумын нийслэлийн алдарт бие Дулан зүрэнгийн лаг зүрэнгийн хурдан хулдааг цэнхэр цэжнэтэй ахаа сайхан хулдааг гараад ирсэн Төв аймгийн баян сумын Даваа зүрэнгийн брүүсэн бүгийн хурдан хулдааг устдаа гарч ирсэн уршилж харагдаж байна. Бараан авцтай хүүхэдтэй цэнхэр цэжнэтэй сайхан 28 номертой мөрдсөн халтар даа гараад ирсэн Төв аймгийн Сэргэлэн сумын Долгор зүрэнгийн ариун болдын хурдан халтар даагтай тун адилхан даагаас одоо сая харагдаад өнгөрөх шиг боллоо. За Монгол улсын зам Дорилог живийн Амгалан баатарын хурдан хулдаагаас одоо гарч ирсэн байна. За энэ хулдааг бол одоо Дорногов аймгийн Сайханд Улаанбаатар сумын аймгийн алдарт яаж Хар хүүгийн Баатар хүүгийн бүлтгэн хэргэдэг газрынх нь одоо төл юм байлаа. Энэ хэдэн дагных нь өнгөн дээр Дундгов аймгийн Дэрэн сумын аймгийн алдарт яаж Мандрагийн цусар урмын юу од гэрлийн үеж хурлуулж байгаа Төв аймгийн баян өнжөө сумын юугууд энэ наадмыг одоо ардын зохион байгуулагч Түмний хурд нийгэмлэгийн тэргүүн Гамбаатарын зэрэндшийн хурдан шаргатаа гарч ирсэн байна. Дундгов аймгийн Сайн цагаан сумын аймгийн алдарт яаж Адигийн мөнгөний хурдан улаан бууралдаа түүний ард тал дээр одоо гараад ирсэн уршилж байгаа. За ари хэдэн дагных нь өнгөн дээр Ховд аймгийн Дэрэн сумын Сайхнагийн хурдан алдар даагтай тун адилхан гараад ирсэн 28 номертой мөрцөн Долгор сүрэнгийн ариун болдын хурдан алтартаа гарч ирсэн байна. За ингээд Түмний хурд 2019 суралдааны хурдан дагны уралдааны үзүүрийн 2 дагийг одоо үзэгчтэй авахындаа сайхан харуулж эхлэхэд Харан аймгийн Эрдэнэ улган сумын аймгийн алдарт бие Инг амгалангийн Болдордны үеж хурлуулж Харан аймгийн зэкэр сумын Дордсрынгийн аюур заны хурдан Тэнэн хүрэн дааг нь одоо буруу талд нь хөшөө өлгсөн хэвээрээ. Дорн аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт бие Сэргэлэн Эрдэнэ зөгтийн дан шиг хүрэн газрынхын дэд хурдан хүрэн дааг өнөөдрийн наадмыг одоо хурдан дагны уралдааныг өнгөлөөд байна. За зөв талд нь яваад тод улаан шар уцтай хүүхэдтэй сайхан хүрэн дааг бол одоо Сүхбаатар
Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын уг бол Дамдын сүрэнгийн аваа сүрэнгийн хурдан хөрөндаага өөрийнх нь одоо нүдтэй усоолуудад амгатай хурдан сартай хөрөндаага мордож байсан тэр одоо ам үзүүн дээр гараад ирсэн байгаа. За Төв аймгийн Баян өмчүүл сумын уг бол Түмний хурд нийгэмлэгийн дэргүүн Гамбатын зэрэн дэшийн хурдан шаргадаг одоо ари хэдэн дагных нь өнгөн дээр гараад ирсэн. Дундгой аймгийн дэлгэр цогц сумын Монгол улсын алдарт үе цэрэм болгон адууны ихтэй. За эцэг талдаан одоо дорн адууны өгшөлтэй ийм одоо хурдан дааг байлаа. Дундгой аймгийн дэрэн сумын Сосрумын одгөрөл гэдэг залуу одоо уяасалгыг нь тааруулж байгаа. За өнгөрсөн жил улсын их хурлын наад нь хурдан зээлбэрөө 8 турдлуулаад зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаан төрүүлсэн. Уртнасангийн намрын хурдан хол даагаас одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Цэжнэтээ засмал үлдээ сайхан саарл даагаас одоо гарч ирсэн. Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын яаж гамбалтын хурдан саарл дааг одоо энэ хэдэн дагны ам үзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа. Цэнхэр цэжнэтээ засмал үлдээ жижигхэн хол дааг яваад Төв аймгийн Аргалан сумын уг Монгол улсын за Дорилог живийн амгалан баатарын хурдан алтар дааг юм байгаамаа. Энэ нааталт одоо бараа авцтай өгөхөдөө засмал үлдээ сайхан хүрэн даа гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо Мадгагийн зэнгэлийн хурдан хөрөн гэдэг дааг одоо гараад ирсэн байна. За мөн одоо Цэнхэр цэжнэтээ сайхан хултаа хамгийн ардалт нь одоо сайхан урьдчилан байгаа үзэгчтэй ахын харж байгаа Төв аймгийн Баян сумын яаж даваа сүрэнгийн Брүсэн буугийн хурдан хул дааг байна. Түүнийх нь өнгөн дээр бууралдаа гараад ирсэн Төв аймгийн Зуумод сумын Соломгийн мөнхөөрийн хурдан буурал дааг байгаа. За Цэнхэр цэжнэтээ сайхан халтар даагаас одоо гараад ирсэн урьдчилж байгаа үзэгчтэй ахын харж байгаа. За ингээд өдөөгийн даагнуудыг үзэгчтэй ахынд ахиа сайхан харуулна. За засмал үлдээ ягаан авцтай өгөхөдөө сайхан хүрэн дааг бол одоо гарсан цагаас эхэл сайхан дархин дурлаад байгаа Төв аймгийн мөнгөн мөрцмээ цогтойрын хурдан хүрэн дааг юм байгаамаа. Цаад талд нь одоо ахиад бараан өгөхөдөө сайхан засмал үлдээ хүрэн дааг одоо гараад ирсэн уршилж байгаа үзэгчтэй ахын харж байна. Улаанбаатар хотын Баганга дүүргийн уяаж Бүрүдэрчин Балтан дөрчийн хурдан хүрэн дааг гарч ирсэн байна. За нөгөө аваа сүрэнгийн хурдан сартай зэр дааг хөтөлсөөр угаад одоо жоохон хойшилсан байна. Төв аймгийн Баян сумын уяаж Довтон бэлжлийн хурдан хэр халзан дааг одоо энэ хамгийн наадлаар нь ушлаад байгаа. Юнитра компани захирал Жавцангийн Довтон бэлжэр байгаа хааста Төв аймгийн Баян сумын уяаж Довтон бэлжэр гэж одоо үрдэл дээр үрдүүлсэн байна. За Түмний хурд нийгэмлэгийн дэргүүн Гамбатын зэрэн дэшийн хурдан шаргадаг энэ хэдэн дагныхаа өнгөн дээр одоо сайхан хэвээрээ ам үзүүн дээр уршилж байгаа. За Түмний хурд 2019 сурвалдааны хурдан дааг бол одоо гарааныхан зурхай гасрыг газрын жижиг нэгэн цайхан одоо гарч ирсэн хүрэн дааг бол одоо ер нь гарсан цагаас эхэл цайхан өдөллөө. Орон аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт яаж Сэрэн живийн Эрдэнэ зөвхөн хоногн адуу Аран аймгийн Эрдэнэ улсын сумын аймгийн алдарт яаж энэ хамгааллын болор Эрдэнэ үеж орлуулж байгаа. Аран аймгийн Цэнхэр сумын яаж Дорд сүрэнгийн аюур заны Тэнэн хүрэн гэдэг дааг өнөөдрийн наад нь харахгүй одоо тэний тал ордолж байгаа юм дааг байна. За ам хүзүүр нь одоо Сүхбаатар аймгийн баруун урт сумын уяаж Уртнасангийн намрын хурдан хул дааг орж ирсэн уршиллаа. За энэ хул дааг бол одоо Сүхбаатар аймгийн Халзан сумын Цэнзүрэнгийн мөнхөөгийн хоногн адуу Монгол улсын алдарт үеаш Барс группын ерөнхийлөгч Вандахын мөнхөтийн засгийн газрын бүсийн уралдаанд 3 хайрагдсан хурдан халдсан газрынхын төл ийм одоо хурдан дааг байлаа. За их талдаа Сүхбаатар аймгийн Халзан сумын Очрын Ноосрон багшийн адууны өгшөлтэй ийм одоо хурдан хул дааг өнөөдрийн хөрзөнгөл наадны үзүүр хэдэн даган дээр гараад ирсэн бол Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын яаж Октябрын нөлгөөний хурдан хастамхтай хэр даадар хамгийн цаад талд нь цагаан зэжнэтэй гараад ирсэн уршилж байгааг одоо үзэгчтэй ахын харж байна. Октябрын нөлгөөний хурдан хэр дааг. За Зовхон аймгийн Дөрвөлжин сумын Монгол улсын тодмолтой байж Дайдын хөгийн мэрэгийн хоногн адуу Улс аймгийн Дэс сумын Дамдын ятны хурдан хүрэн дааг одоо аймгийн давтар гараад ирсэн. Алдарт их шуухай хөрөнгө газрынхын төлөө байгаа. За бага 2 наснда улсын их хурлын нааданд харагдсан засгийн газрын бүсийн уралдаанд дөрвөлсөн шуухай хөрөнгө газрыг үзэгчтэй ахын сайн мэднэ. Энэ хүрэн даагны их нь бол одоо Монгол улсын алдарт үе Цэрэн дэшин Жамбал сүрэнгийн хандгай хөрөнгө газрын төлөө сайхан хөрөнгө байлаа. За хусран зэт дааг өнөөдрийн нааданд аймгийн давтар гараад ирсэн бол Сүхбаатар аймгийн Мөнхөн сумын Октябрын нөлгөөний хурдан жижигхэн хэр дааг аймгийн дөрвдөр гараад ирсэн хастамхтай юм одоо хурдан дааг байлаа. За Уртнасангийн намрын хурдан хул халдсан дааг аймгийн 3 дээр байгаа. Гамбатын Цэрэн дэшийн хурдан шаргадаг ам үзүүн дээр одоо хэвээр яваад байгаа. За хүй мандал галуу ян дээрээс мордсон одоо хүрэн дааг хул дааг хоёулаа одоо 5 6 дээр холбоотой байгаа. За өнгөний даагийг одоо үзэгчтэй ахынд ахаа сайхан харуулхад Аран аймгийн Цэнхэр сумын яаж Дорд сүрэнгийн аюур заны Тэнэн хүрэн гэдэг дааг одоо Түмний хурд 2019 сурвалдааныг холхон сайхан өтөлсөн хэвээрээ. За Аран аймгийн Эрдэнэ улсын сумын аймгийн алдарт яаж Энг амгалангийн Болдордон гэдэг залуу одоо уяслагыг харуулж байгаа. Налагын голын сунгаанд одоо энэ хүрэн дааг бол одоо ер нь тун хурдан байна гэж дуулаад байсан. Дорн аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт яаж Цэрэн живийн Эрдэнэ зөвхөн Даншиг хүрэн газрынхын төлөө. За Даншиг хүрэн гэж одоо эртөл болгон алтан медальтай ийм одоо аргагүй төл сайтай сайхан газар байдаг. За Цэрэн живийн Эрдэнэ зөвхөн яаж одоо тэр жил Жавхлан жиргийн хурд уралдааны 2-4-1 айргийг одоо хүртэж байлаа. Уулгар Сүхбаатар аймгийн Асгад сумын одоо хүмүүс байгаа юм. Асгад сумын 90 жилийн өмнө зингээл нааданд азраг шүтлэн 2 төрүүлгээ давхар яга засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд азраг шүтлэн 2-2 хоёулангийн одоо айрыг дүүлжсэн ийм одоо сайн уяачаа. Тэр засгийн газрын бүсийн уралдаанд
Бага наснаа хэрэгдэж өссөн хүрэн бүрээнийх нь одоо төрсөндөө гэсэн байхаа. За ингээд аюур эзний тэнэн хүрэн гэдэг дааг одоо аргагүй агсартрүүлж байгааг одоо үзэгчтэй хаан харж байна. За тавилангийн үзүүр дээрээс ер нь одоо хөдөлж гарсан зурхай дээр ирэхэд бол одоо задарч байгаа дааг байна. Аргагүй одоо тоосон нөрөөтэйгөө тэртэн төрүүлж байгаа дааг гэх юм бол өнөөдрийн үед Сэргэлэн наадам наран аймгийн цэнгэр сумын дөрвсрэнгийн аюур эзний хурдан тэнэн хүрэн даагийг одоо хэлэхээр байна. Турган дарны ядуу шиг төрүүлж байгаа ядуу байна да. За үнэхээр одоо Түмний хурд 2019 сурвалдааны хурдан даагны хуралдааны үзүүр бол одоо аргагүй чанган байна. За хүрэн дааг одоо үзүүр дээрээ ханарсан даа. За эргэж одоо замдаа орсон аргагүй хол тасарсан дулдаа одоо төрүүллээ. За Ганбаатарын Цэрэндэшийн хурдан ширэг дааг амын хөдлөн дурталж октябрийн нөлгөөний хурдан хайр дааг аймгийн урд дурталлаа. Сүхбаатар аймгийн баруун урд сумын урд насангийн нэмрийн хурдан хол олдсон дааг аймгийн дөрөв дурталлаа. За аймгийн давд Увс аймгийн дэс сумын цогтчлын нэмний ядмын хурдан хүрэн дааган зөвдөлтөө аймгийн дав Амгалан Баатар цааны хурдан хол дааг 6 дурталлаа. За дамдын ядам гэдэг үеж өнгөрсөн жил улсын хөрс Цэнгэл наадамд цоохор шүтлэн аригдуулсан юм одоо хүн байгаа. За долоод бол одоо 100 модын цолмонгийн мөнхөөрийн одоо хурдан бууралдааг хурдаллаа. Цаадалд нь Балтан дөрчийн зэр дааг одоо мөн одоо 7-8-аар ороо ившиг боллоо. Мөнгөн мөртийн цогт хоёрын хурдан хүрэн дааг сая одоо 9-д орж ирж харагдаж байна. За 10 Төв аймгийн Баян сумын уяаж Довтлон бэлчлийн хурдан хэрэлцэн дааг тархин дурлаад байсан 10 дурдаллаа. Дэлгэр сайхны хурдан ширэг дааг орж ирлээ. Сэнкэр мандлын амбалтын хурдан сааралдааг Мадгын Сэнгэлийн хурдан хүрэн дааг бас одоо нэлээд дээгүртэн ороо ивчих шиг боллоо. За энэ нөгөө синхронизашнтэй сайхан хул дааг бол одоо Төв аймгийн Баян сумын Бүрэн самбуугийн хурдан хул дааг нэлээд дээгүр орж байна. Дундуугийн сайн цагааны Адигийн мөнхөөрийн хурдан буурал дааг бас одоо орж ирж харагдаж байна. Дундуу аймгийн Тун сумын аймгийн алдарт уяаж Баатарын өнзөргийн хурдан хул дааг. За Аран аймгийн Хотон сумын нийслэлийн алдарт уяаж Долон зүрэнгийн Давсрэнгийн хурдан хул дааг хоёр одоо холбоотой 10 гаруй надаар орж иж байгааг үзэгчтэй хаан гарлаа. За Баяр үргийн өнөөдөр бас энэ Түмний хурд гэдэг энэ уламжлалт сайхан уралдаа ширэг даага хамаа үзүүлүүлээ. Тийм ээ өөрийгөө танилцуулаад сэтгэлээдэнд болцгоо. За баярлалаа. За энэ дааг маань Төв аймгийн Баян үнжүүлсэн Түмний хурд нийгэмлэгийн тэрэг өндө дашка найздаа өгсөн дааг гомаа. Удам огш нь манай өөрөө унгаа адуу их талаараа энэ цэрэн болгоо одоо манай дэлгэрэх талдарт цэрэн болгохын маань адуу ордыг эцэг талаараа энэ доронт гаралтай нэг хэрэг манай өөрөө унган даах байна. Их эцэг талд нь давхиж ирсэн ямар адуу. За эцэг тэр хээр азрагын дааг сүрхий давхиж ирсэн юм а ер нь 200. Тэгээ том юмд бол ороогүй л дээ багасаа юмд. За наадмын өмнөх сунгаануудад ер нь хэрэг байшаа. За сунгаануудад тэгээд ерөнхийдөө яг Монгол даагандаа ч гэх юм уу тэгээд 10-аар л байгаад байсан. Яг хэдийн мэдэхгүй тэгээд эрэлтээс даагнаатай л уралдаад байсан да. Өнөөдрийн наадмын ялгалт тал дээр бас таны бодол. За ерөнхийдөө бас багцаатай байх шиг өнөө. Энэ зэргийн ялгахад боломжтой юм шиг. За Баяр үргийн даага харагдууллаа. Өөрийгөө танилцуулахгүй юу? Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын Пүрэв сүрэн гэдэг. За хэр дагныхаа удам өгчлийг сайхан яриад гэж хоёр талыг. Энэ үү. Энэ манай нэг ахын наадам гадуур хан гэдэг үн. Одоо эзэн үү? Ган төмөр гэдэг ах. Чулууны ган төмөр үү? Тий. За. Тэр ахын адууны юм. Өөрийнх нь унган даагав. Тий. Мөнх хаан даа үйдэж байгаа дэрв үү? Тий. Мөнх хаан даа үйдэж чад 2-3 хоногийн өмнө нэрээд оролцож байна. За дахин Баяр үргийн амжилт. За баярлалаа. За Баяр үргийн Түмний хурд уралдаанд даага харагдууллаа. Тийм өөрийгөө танилцуулахгүй. За хувийн дөрвөлжин сумын Баатар автомобиль баяр гэсэн. За зэр даагны удам өгш. Шуугаар үзрэн Монгол улсын тодмонлоо яштай өгөн баяргийн шуугаар үзрэн төлөө. Их талын удам. Их талын удам Төв аймгийн Сэргэлэн сумын баярт сүх ахын. Монгол байрын сүх. Тий, Монгол байрын сүх. Тэр ахын нэг унгангуу их хөрөнгө байт. Тэрний төлөө. Арангай аймгийн Цэнгэр сумын аймгийн алдарт тавьж болд эрдэнэ гэж залуу байна. За зэр даагныхаа удам өгшлээ. Доронт аймгийн алдарт тавьж эрдэнэ зэгт гэдгийг даншиг хүрэн гэдэг газар гэлөө. Ахтай их баярлаа. Их талын удам өгшлээ. Их тал нь Сүхбаатар аймгийн уул баянгийн дамжин сүрэн гэдгийг хөрөнгөний өгшөлтэй. Тий. Хаана уягдаж яваад ирсэн? Энэ налахт уягдаж яваад ирсэн. Сунгаануудад ер нь хэрэг байв. 3 сунгаан дэр өнгөрч ирсэн хурдан байсан. За дараагийн уралдааныг одоо хаашаа хийх? Одоо даагныхаа байдлыг хараад жахан чаргад оролцоо. Тэгээд улсын наадамд орлох бах та. За Баяр үргийн Түмний хурд уралдаанд өнөөдөр бас даага харагдууллаа. Тийм ээ сэтгэлээдтэй болцгоо. Баярлалаа. Тэгээд энэ өдөр наадамд ч бохолсод энэ өдөр баярын өндөр гээд энэ манай нэг халзан сумын хүчрийн даваас руу ахаа адууны ихтэй. Эцэг нь манай нөгөө харагдаад варсын мөхт халзаацсан баг. Тийм анхных нь уралд. Халзаацрах чи халзангийн хэний унаг гадаг гэдэг. Халзангийн мөнхөө центрунгийн мөнхөө гэж өнөө унаг гадаг. Тэ. Тул даагны уяас ойлгын жил хаанд харуул. Энэ үлзий дээр олд анхных нь уралдаад. За дараагийн наадмыг одоо хаашиг. Одоо жавхан жаргалгаа даргалаа л шүү. Таарч мороо харж болоо л тийм.
улс Түмний Сэргэлэн сумын зохион байгуулагдаж байгаа бүрэн баг насны авраг шалруулах бүлэг шалгаруулах хуралдаан Түмний хурд 2019 наадам энэ сайхан хурдан хөдөлгөөрийн нийтийн шийдэл байдгийг аймаг төрөө алддаггүй алдарт номдоо уяшны хэлэх юм бол Аранга аймгийн Цэнхэр сумын уяаш аюур заны тэнүүн хүрэн Төв аймгийн Баян Өнжүүр сумын уяаш Ганбаатарын Цэрэн дашин шарга Хинтээ аймгийн Баян Хөтөг сумын уяаш Амар сайхны хээр Сүхбаатар аймгийн Баруун урд сумын уяаш Насангийн Тамирын хот хатсан Улс аймгийн Дэс сумын уяаш Данжийн хүрэн энэ сайхан хурдан хөдөлмөрийн нэрнтэй шинжээ байдлын хэлбэл галбалтын нүдтэй гавал нэртэн толгойтой гандан бүрээ хамартай альбэр зогсон сайхантай өдөр сайхан цайчтай хөмсөд авахын хоолнтой хөвчин наймын шантастай нэмсэн жилдаа сонгонгүйдэг төмөр зузаа сонгонгүйдэг бүхий хүндийг туулаад ирдэг бүхэн гөрөшийг хортлоод ирдэг хөшийн хүндийг туулаад ирдэг хүндэт наадан житаан хүнд зүйлээд ирдэг алсай харaan яргуухан амман хөцөө шаргуухан хуртай тархан нууцандаа хурдан шинжэн биендээ найр болгон магнаардаг наадам болгон төрүүлдэг улсын хүүхдээ баярлуулдаг уйсан эсдэн баясгадаг уяа бүхний чимээг өчргүй хурдан жирэг хөнгөн сум нэмгэн зэв хойхон шонхор актны намбай торхон жолдоо баярын магнаа бат дээр хурдан хөлөө. За энэхүү Төв аймгийн Сэргэлэн сумнаас зохион байгуулагдаж буй Түмний хурд 2019 баг 3 насны хурдмөрийн хуралдааны ирээдүйн шинжлэх түмний хурдан дагны хуралдаан төрүүлж харагдсан хурдан хөлгөөдийн алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгж байр үргэж байна. За түрүү мөгний Наран аймгийн Цэнхэр сумын Дордсрынгийн аюур заны хурдан Тэнэн хүрэн гэдэг одоо тодорлоо. Дорн аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдартай Цэрэн жуйн Эрдэнэ зөвхөн унаган адуу. За түрүү мөрийг одоо Түмний хурд одоо нийгэмлэгийн зүгээс за сайхан цом болон одоо төмөр хөлөг мотоциклээр шагнаж урамшуулж байна. За 5 сая төгрөгийн хүн үхий хүрэл цом за уран баримл цог магна гэдэг залуу одоо уралснаар өнөөдрийн одоо энэ Түмний хурд хуралдааны түрүү мөрдөнд одоо эцдүүд нь хадгалагдаж үлдэж байна. За түрүү мөрний шагналыг энэ наадмыг одоо санаачлан зохион байгуулагчдын нэг Түмний хурд нийгэмлэгийн тэргүүн Ганбаатарын Цэрэн дэш одоо гартуулан өгж барь үргэж байна. За Цэрэн дэш тэргүүний өөрийг нь одоо хурдан шаргадаг ам хөдөлгөөн дурдсан байгаа. За шаргадагийг бол одоо Дундгой аймгийн Дэрэн сумын явуул Сусрумын Одгорл гэдэг залуу одоо уяасгыг тааруулан өнөөдрийн хөлс ингээд наадам ам хөдөлгөөн дурдлуулсан бол Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын Цэвэний Октябрийн дөлгөөний хурдан хол хайрдаг Айргийн 3 турталж Сүхбаатар аймгийн Баруун урд сумын яж урт насангийн нэмрийн хурдан хол алзандаг Айргийн 4 турталж Увс аймгийн Тэс сумын яж цогтчрын нэмний ядмын хурдан хүрэн даг Айргийн 5 тус урдлан уйсан эзэн унсан хөөхөд наадамчин олнон байсаглаа. За Түмний хурд нийгэмлэг болон молор хонгор галуу яанаас одоо хамтран зохион байгуулж буй Түмний хурд 2019 Монгол одооны одоо чансаа тогтоох энэхүү уламжлалт уралдаан. За үнэхээр бас одоо зохион байгуулагчдын дүгээс одоо сайхан сэтгэл гарган ажилласан бас одоо харагдаж байна. Түрүү мөрөнд бол одоо сайхан хүрлээр зутагсан цом одоо гардуулан өгж мөн дээрээс нь төмөр хүлгээр одоо шагнаж урамшуулж байна. За медалийг бас одоо тусгайлан захиалж одоо хийлгсэн ийм одоо медалаар хурдан мөрдөн бас одоо шагнаж урамшуулж байгаа. Ийм одоо сайхан баяр зангид наадам өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж энэ өдрийн баяр зангид наадмын хурдан дагны уралдаан төрүүлж харагдсан хурдан хяналтс ирээдүйн өмнө их болын алдар цолыг дуудаж шагналыг гартуулан өгж баяр хүргэлээ. За өнөөдөр одоо хурдан хөрөн дагаан түрүү мөгнө турдлуулсан Харан аймгийн Эрдэнэ улсын сумын аймгийн алдартай Инг амгалангийн Болдэрдэн гэдэг залуу бас одоо түрүү мөрний байшаглуулах төмөр хөлгийг одоо унаад за энэхүү одоо наадамчин олонтойгоо мэдчилээд гарлаа. Түмний энтертаймент үзүүлж байна. Их хурд үзүүлж байна. Чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын Тэнхээтэй эрсэд зориулав. Эрхэм ууч та бүхнийг Ирландаас зөвлөрлөгдсөн Кларен брендийн адууны нэмэлт тэжээл витаминуудыг хөргөнөөр хэрэглээрэй. Сүүлийн жилүүдэд одоо миний хувьд бол энэхүү бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж байна. Одоо жишээлбэл одоо энэ Garnol Speed Excel гэдэг энэ бүтээгдэхүүн бол одоо их сайн бүтээгдэхүүнүүд байдаг. Мөр ууж эхлэхээс одоо 50 хүртэл нь одоо хэрэгжилж байна. Style Sound гэдэг энэхүү бүтээгдэхүүн бол одоо хулгарын хадгаас хэрэгжилсэн энэ сайн бүтээгдэхүүн байна. Энэхүү бүтээгдэхүүн бол одоо морийг одоо хөндөр суулгахаас бас хэрэгжилсэн ийм сайн бүтээгдэхүүн байна. Бидэнтэй та бүхэн доор хуцаар холбоорой.
нээлтийн үйл ажиллагаа эхлэхэд бэлэн болсон байна. За Түмний хурд нийгэмлэг мөн одоо молор хонгаргал уяатай хамтран 2 дахь жилдээ энэхүү уралдааныг бас уламжлал болгон зохион байгуулж уралдааны цар хүрээ жилээс жилд өргөжин дэлж за олон газрын олон сайхан уяачид хурдан урд төлөвмөрдийг хамарсан энэ сайхан уралдаан одоо цаашид бас өшөө улам өргөжин дэлж за Монгол адуугаараа нааддаг уяачдын маань бас хүсэн хүлээдэг ийм сайхан уралдаан болго байгаа. Ингээд энэ уралдааныг бас одоо зохион байгуулагч Түмний хурд нийгэмлэгийн тэргүүн Ганбаатарын цэрэн дэш за мөн одоо молор хонгаргал уяаны тэргүүн Инх тавны энтиг нарыг хүндэтгэн өрье. За та бүхэн тарган сайхан хаврцааж байна уу? Өнөөдрийн энэ бэлэгцэн өдөр манай наадамд хүрэлцэн ирсэн наадамчин болон Монголын минь одоо хурдан хурцлгүүдээс оож байгаа уяачид та бүхэнд энэ өдрийн халуун мэндийг өргөн дэвшүүлье. Түмний хурд нийгэмлэг молор хонгаргал уяатай хамтран баг 3 насны хурдан мөрний уралдааныг 2 дахь жилдээ зохион байгуулж байна. За бид бүхэн бол уяачид бид бүхэн бол хамгийн дөрөнд ёс зүйн эрхэмлэх ёстой юм аа. Ёс зүйтэй байх ёстой. Монгол одоогоороо сайхан нааддаг, эрлээсийг эрлээстэн, Монголыг Монголд нь бас уралддаг нэг юм жиг бас тогтох ёстой юм аа. Тийм ч үүднээс сүүлийн жилүүдэд морин уралдааныг тойрсон маргаантай, хилцээнтэй олон асуудал байгаа. Энэ асуудлыг бас нэг талдаа байлгахын тулд нөгөө талаас уяачид маань нэг сайхан жудаг ёс зүйг эрхэмлээд монголоороо эрлээсээр уршдаг тийм сайхан хүндлэл одоо юг бий болгохын тулд энэ уралдааныг бол зорж санаачилж хангалан хийсэн юм аа. За Түмний Сэргэлэн сумнаас зохион байгуулагдаж буй Түмний хурд 2019 баг 3 насны хурдан мөрдийн уралдааны албан ёсны нээлтийн үйл ажиллагааны дараагаар энэ хоёр сэнгэл наадмын хурдан шүтлэн насны мөр гарааны зохиороо хөдлөхөр бэлэн болсон байгаа дурган мөчийг үзэгчтэй охинд олдон харж байна. За шүтлэн насны мөрдийн уралдаанд газар цугларсан 62 хурдан үрээ одоо бүрдүүлсэн байгаа. За хоёр сэнгэл наадмыг нээж одоо энэ наадмыг ивент тэтгэн одоо санаачлан зохион байгуулагч Түмний хурд нийгэмлэгийн тэргүүн Ганбаатарын цэрэн дэш одоо нээж үгэлсэн болоод за Өргөн аймгийн хар орон сумын угуул Монгол улсын цэлийн тэргүүний ажилтан уртын дууж дэлгэр сайхны жавхаа сайхан Эрдэнэ засгийн унаг дуугаар Айдууны ихшгэн зангар хатдаг өргөсний дараагаар за хурдан шүтлэн насны мөрдийн уралдаан шанз шалгах хурдан хөлгөөд гарааны зурхаа руу инхөө хөдлөхөр бэлэн болжээ. За эдэн дотор бол одоо төр түмний хоёр сэнгэл нааданд айрагдсан хоёр үрээ бол одоо мордсон байгаа харагдаж байлаа. За тодруулах юм бол одоо Төв аймгийн Сэргэлэн сумын угуул нийслэлийн алдарт уяач Гамбалтын инх тайвны хөвж хурлуулдаг Сэлэн аймгийн Баян улс сумын аймгийн алдарт уяач Төмөрөгийн дөрмөгийн хурдан зэв төрөө одоо мордсон байгаа харагдаж байлаа. Мөн өнгөрсөн жилийн Монгол төрийн хөл сэнгэл нааданд тааган наснда хайргийн урал дурдсан Хөвсгөл аймгийн Дарайлан сумын уяач Дэлжээгийн Батбэрийн хурдан хэр үрээ 3 номертой одоо мордсон байгаа харагдаж байлаа.
За хоёр зингэл наадмыг бас одоо ая гიშгийг тэгшидгэж гуртын сайхан дуугаар одоо ая дууны төрлөг өргөсөн Монгол Улсын төслийн тэргүүний ажилтан дуучин дэлгэр сайхны жавхаа сайхан Сүхбаатар аймгийн Сүхбаатараас бас Жанжин бүррэгэн бас одоо сойж ирсэн байлаа. За гэх мэтлэн бол одоо завтай хурдан үрээнүүд бол одоо олон хурамжуулсан Түмний хурд 2019 суралдааны хурдан шүтлэн стимерти уралдаан шандан шатах хөлгөөр гарааны зүхаараа одоо ийхүү хөдлөөд за ингээд үйлдвэр тогтоох комиссийн хашаан дээр одоо хүрэлцэн ирж байгааг үзэгчтэй хаан гарч байна. За комиссийнхэн энэ дээр бол одоо Эрлиз Монголоор сайхан ялгаад энэ уралдаан бол одоо цэвэр Монгол атуугаараа уралдъя гэсэн ураан дээр одоо зохион байгуулагддаг ийм уралдаан гэдгийг одоо үзэгчтэй хаан бол одоо надаар хэлүүлэхгүй сайн мэдээж байгаа. За сайнны хажуугаар сар гихчээр аливаа ажилд бас одоо алдаа оноо байлгүй яах вэ? За энийг тэгтэн бас одоо манай уяачид үзэгчид түмэн бол одоо бас хоёр талтайгаар хүлээж авах хэрэгтэй. За ингээд хурдан шүтлэн стимерти уралдаанд газар суулгасан 60 хурдан үрээ бол одоо үрдгүүлээд одоо урдсан байгаа. За үйлдвэр тогтоох комиссар бол одоо 10 гаруй үрээнүүд бас одоо хасагдсан. За эрэлхийлсэн шалтгаанаар бол одоо хасагдаж байгаа. За Түмний хурд уралдаан бол одоо өнгөрсөн жил одоо анхлан зохион байгуулагдаж Төв аймгийн Сэргэлэн сумын нутагт бас одоо амжилттай сайхан зохион байгуулагдаж хурдан шүтлэн стимерти уралдаан Дундгой аймгийн Өлзий сумын явгад аймгийн алдарт яаж дэмжиг цоотлын эрдэнэ болгон хурдан хул үрээген бол одоо түрүү мөгнөд хурдлуулж байсан. За ам үзүүлэн Завхан аймгийн Төдөвтэй сумын уяаж Хизээгийн Батбаярын хурдан хар үрээ одоо хурдлуулж за улмаар зун нь бол одоо Монгол рыг хөлцөнгөд наадам 6 турлаад давхар уягаар ханган бүсийн хурдан мөрдийн уралдаанд хайргийн дөрөв турлалсан түрүү мөгнөд хурдлалсан эрдэнэ болгоны хурдан хул үрээ бол одоо засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдааныг за газрын нэг бараг 90% бол одоо бараг хөтөлж уралдсан да. За ингээд бодохоор одоо Түмний хурд уралдаан бас одоо аргагүй чансаатай чанартайхан юм одоо уралдаан болдгоо. За өнгөрсөн жилийн одоо Түмний хурд уралдаанд 6 турдалсан Төв аймгийн Борн нурсан яаж буян хүүгийн хурдан хэрвээ одоо мордсон байгаа харагдаж байна. Буян хүү яаж одоо 3 үрээ мордуулсан байгаа харагдаж байна. Энэ дунд талын бадраа сайхан хараадаг үрээ бол одоо Улаанбаатар хотын хан өдргийн яаж Чиндэвши хурдан хараадаг үрээ мордсон энэ Өлзийчийн далангийн сунгаан дээр тун хурдан байгаа гэж тулдаж байсан ийм одоо хурдан үрээ байгаа. За ингээд Төв аймгийн Сэргэлэн сумнан Түмний хурд нийгэмдэг болон мотор хонгор гадуур янаас одоо хамтран 2 дахь жилийн амжилттай сайхан зохион байгуулж бай. Түмний хурд 2019 Багбар насны хурдан мөрдийн уралдааны хурдан шүтлэн насны мөрдийн уралдаан шандан шалгах хурдан хөлгөөл гарааны зүхаараа одоо хөдөлсөн байгаа. За 56 үрээ бол одоо гараанд гарсан байгаа юм байна. За өнгөрсөн жил одоо түрүү амын үдл хоёрыг одоо үзэгч та бүхэндээ дуулгасан хайргийн 3 Төвсгөл аймгийн Сэргэлэн сумын аймгийн алдарт Тамдын сүрэнгийн ариун наран гэдэг одоо хурдан зэвдрийг бас одоо хурдлуулж ирсэн санагдаж байна. За ингээд хурдан шүтлэн стимерд одоо төхөөрөмжөндөө гүйцэл сайхан хүрчээ. За хөшөгтийн хөндийн одоо уртхан авдгаагаас за түргэний голонгороо гатлалгүйгээ түргэний голын одоо засмал замд одоо тулж очиад иргэн сайн хоржилоо Монголын хурдан бүрний сүм өгшил нутаг болсон Эрдэнэ төгс уяачид Эрдэнэ хурдан хурцууд өмөртөөрөө Монгол улстан одоо нэгдүгээр зэрэг дэрмэгдэгдэг Төв аймгийн Сэргэлэн сумнан зохион байгуулагдаж буй Түмний хурд 2019 суралдааны хурдан шүтлэн стимерт гарааныхаа зургаагаас нэгэн зэрэг сайхан хэрэглээ. Говь болтой ангин дэлгэр сумын Шижир хотын хурдан алдар хурдан шүтлэн стимертийн уралдааныг өнгө аваад гарч байгааг одоо үзэгчтэй хаан харлаа. За энэ хамгийн ард талд наагур яваад байгаа сайхан халуун алаг үрээ бол одоо Завхан аймгийн дөрвөлжин сумын Монгол улсын тодмолтой байж дайти хөгийн мэрэгийн хурдан халуун алаг үрээ гараад ирсэн бол Төв аймгийн Борн нур сумын яаж буян хүүгийн хурдан зоогор мөн одоо гараад ирсэн байна. Буян хүү гэдэг үеж өнгөрсөн жил одоо Түмний хурд уралдаанаас 2 одоо 6 турдлууж хязгаарлан үрээгээ 8 турдлуулж исэн юм одоо уяаж байгаа. Энэ дунд талд одоо жижигхэн бор үрээ гараад ирсэн. Бараа уцтай өгөөдөө жижигхэн бор үрээ гараад ирсэн. Ховд аймгийн цэцэг сумын яаж Баасан зэрэнгийн инх зургийн хурдан бор үрээ гарч ирсэн байна. Монгол улсын тодмолтой байж Ташторжийн Мөнхөтагийн Цэрэнжовын одоо унаган одоо байгаа. За ингээ хурдан шүтлэн стимерт одоо гарааныхаа зургаагаас дөнгөж эргээд л одоо цул татарч байгаа харагдаж байна. За үзүүрийн дөрвөн үрээний ард талдаар улаан зэжнэтэй сайхан хонгороо гараад ирсэн. Өнгөрсөн жил хурдан зэжмөрөө төрийн наадам 6 турдлуулаад жавхлан жаргал төрүүлээд алтан овонд мөн одоо түрүүмгнээ турдлуулсан. Мөргөлийн мотолцоо яачи хурдан хонгороо гарч ирсэн байна. Дааган насндаа Сүхбаатар аймгийн Халзан сумын мэрс ингээд наадам төрүүлж өсөн юм одоо хурдан үрээ байгаа. За энэ наадлаар одоо ногоон оцтой өгөдөө хэрвээ гараад ирсэн. Монгол рыг хөлс ингээд наадам өнгөрсөн жил айргийн 3 турталсан Хөвсгөл аймгийн Сэргэлэн сумын яаж Дэлжээгийн Батбаярын хурдан хэрвээ гарч ирлээ. Тамдын сүрэнгийн ариун нарангийн Оодон хүрэн гэдэг атарганыхын төлөө байгаа. За энэ одоо хонгор үрээний цаатлаар өнгөрсөн жил Түмний хурд уралдаанд одоо 6 турдалсан буян хүүгийн одоо хурдан хэрвээ гараад ирсэн байна. За Дэлжээгийн Батбаярын хурдан хэрвээ хамгийн наадталд нь гараад ирсэн 3 номертой хоймор нутгаас зорж ирсэн. Өнгөрсөн жил Хөвсгөлийн одоо сайхан наадсан байгаа. Төв аймгийн Борн нурсмын яаж буян хүү яаж өнөөдөр 3 үрээ мөрдүүлсэн хамарцгаан зэвдрээс одоо сая улаан алаг өвчтэй өгөөдөө харагдаад өнгөрж байгаа шиг байна. Энэ одоо 12 үрээний хамгийн наадталаар нь орж ирж байна. За энэ бол одоо
Максийн ах トゥ хоёр тодмандагийн одоо адуун зүргийн угшаалтай асгад саарлын төл ихтэй гэсэн байгаа. Ийм одоо хурдан үрээ байлаа. Өнгөрсөн жил том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан хурдан амар цаан зээл түрээ төрийн нааданд харагдсан хурдан хээрүүрээтэй холбож аваад урьдчилгана. За Хөвсгөл аймгийн дараалан сумын Дэлжээгийн Батбаярын хурдан хээрүүрээ өнгөрсөн жил одоо Хөвсгөл аймагтаа аймгийнхаа мөсийн уралдаан болон Орхон аймгийн ирээдүйн хурд уралдаан гээд олон ном нааданд одоо хайргадад дөрүүлээ. 9 дэх давхар уян дээр Монгол төрийн хөр зингэл нааданд сүнг даг хайргийн уралд хурдалж байсан ийм одоо хурдан үрээ байгаа. Эцэг нь одоо Дамнын сүргийн ариун нарангийн оодон хөрөн гэж Дорн аймгийн дэшүүлбэр сумын Метваны мигмарын унган хурдан зээл засраг байдаг. Хоймор нутагтаа бас л одоо олон дөрүүлж харагдсан ийм одоо завтай хурдан адуу. За Улаанбаатар хотын хан уулуургийн Цэнд дэвшийн хурдан хараадаг үрээ сая харагдаад өнгөрсөн бол Сүхбаатар аймгийн даргын сумын уугуул Пүүжин холдын компани захирал цагааны баталгын хурдан бор үрээд нь энэ хэдэн үрээний хамгийн ард талд нь гарч ирсэн өшөлж байгаа одоо үзэгчтэй охин гарч байна. Нийслэлийн алдар туяа даваажвын амарсан одоо хуясалгыг дааруулж байгаа. За Бэргэлийн Маталцын хурдан он урааг уртасангийн нэмэр одоо хуясалгыг дааруулж байгаа. Улаан зайчнээтэй энэ хэдэн үрээнд дунд талд нь гараад ирсэн бол Цэнхэр зайчнээтэй ногоон онцтой өгөдтэй зээр дээр ари хэдэн үрээнийг нь өнгөн дээр байна. Энэ бол одоо Ховд аймгийн дөргөн сумын хугад Монгол улсын алдар туяа Нямдавагийн Батбаярын одоо унган адуу Монгол төрийн хөр зингэл нааданд 2010 онд одоо хайргадаж байсан гар талтар азарганы хамгийн анхны галт бол бас хурдан дээр түрүү өнөөдөр нэлээд дээгүүрхэн гарч ирсэн байна. За Ховд аймгийн дөргөн сумын одоо за арай өөр хүний нэр дээр одоо мордсон байсан санагдаж байна. Энэ бол одоо Гарзамын Батбаярын одоо унган адуу байгаа. За ингээд өнгөн дээр одоо ногоон дэжнэтээ сайхан хонгороо гараад ирсэн өрөө ургуун санамд магтаа хурдан хонгороо мордож ирсэн тэр байна да Улаанбаатар хотын хан уулуургийн уяаж баг хүүгийн хурдан хонгороо гараад ирсэн өшөлж байгаа. Өвөрхан аймгийн Баян гол сумын Човдон жилийн хүүгийн хурдан хонгороо амаа үзүүн дээр Дундгой аймгийн дэрэн сумын угуул нийслэлийн алдарт уяаж Гүрбатрын Батэрдний өвч хурлуулж байгаа. Говьалтай аймгийн дэлгэр сумын Шижир хотын хурдан хээрүүрээ Айргийн урдаар гараад ирсэн өршөлж байгаа. Пүүжин холдингийн баталгын хурдан бор үрээ Айргийн дэрвдэр гараад ирсэн Монгол улсын алдарт уяаж Ховд аймгийн дэргэн сумын Гарзам компани захирал Нямдавагийн Батбаярын хурдан зэтрэ Айргийн давтар гарч ирсэн үзүүрийн 5 үрээ одоо жаахан тасарлаа. За ари хэдэн үрээ бол одоо тун бөөнд өхөн урьшлаад байгаа. Энэ наадаар одоо сайхан шарга үрээ орж ирж байгаа. Говьсөнбөр аймгийн уяаж мөнгө сайхны хурдан шарга үрээ ороод ирсэн урьшилж байгаа бол Улаанбаатар хотын баг нуур дүүргийн уяаж Савсрынгийн яндан нэмтийн хурдан онгор үрээ зөв талд нь гараад ирсэн мөнгө одоо урьшилж байгаа үзэгчтэй хаан гарч байна. Дуучин жихва сайхны хурдан бор үрээ тэр одоо урьшиллаа та ногоон зэжнэтэй яга авцтай өгөхөд Жанжинбор гэдэг үрээ өнгөрсөн жил жавхан шаргад дөрүүлээ Хэнтэй аймгийн 95 жилийн амьд зингээд нааданд амуу хүзүүнд дурдаж хатигныг нааданд мөн одоо амуу хүзүүнд дурдсан ийм одоо хурдан үрээ байгаа. За ингээ манай зурглаач одоо үзэгчтэй охиндээ ари үрээнүүдийг одоо сайхан харуулнаа. Сайхан бор үрээ бас одоо гараад ирсэн урьшилж байгаа. Сэргэлэн аймгийн Баян гол сумын уяаж Марусигийн Гинжбаатарын хурдан бор үрээ гарч ирсэн бол Төв аймгийн Борнуур сумын уяаж Буян хүүгийн хурдан хээрүүрээ өнгөрсөн жил Түмний хурд уралдаанд 6 турдалж ирсэн хурдан хээрүүр өнөөдрийн нааданд нилийн хойхон талаас одоо урьшиллаа. За адаг даахай шиг жижигхэн хээрүүр энэ бол одоо хурдан үрээ байлаа. Өнгөрсөн жил одоо 8-9 10-аад одоо хайргадад төрүүлсэн гэсэн байгаа. Түмний хурд уралдаанд бол одоо 6 турдалсан. За ингээ хээрүүр өнөөдрийн нааданд одоо нилийн дундган талаас урьшиллаа та 20-30-аад багцаагаас одоо урьшилж байгаа үзэгчтэй охин гарч байна. За одоо эргээд үзэгчтэй охиндээ үзүүр өрөөнүүдийг сайхан харуулнаа. За 5 дугаар сарын 1 хүртэл одоо наадан наргийн хориотой байсан. Энэ өдөр бол одоо уяажтын маань бас одоо баярын магнад нээсэн ийм одоо сайхан өдөр Төв аймгийн Сэргэлэн суманд Түмний хурд уралдааныг Түмний хурд нийгэмлэг болон молор хонгоргал уянаас хамтран амжилттай сайхан зохион байгуул хурдан шүтлэн стимер гарааныхаа зурхаагаас эргээд газрын талд одоо үндсэндээ орж ирж байна. За ногоон дэжнэтэй сайхан алаг хүрээ одоо сая харагдаад өнгөрч байгаа шиг байна. За Говьсөнбөр аймгийн уяаж мөнгө сайхны хурдан шарга хүрээ бас одоо энэ дэлгэсний харагдаад байгаа шиг байна. За цаа талд нь Завхан аймгийн дөрвөлжин сумын Монгол улсын тодмонлоо байж Дайти хүүгийн мэрээгийн хурдан халуун алаг үрээ гараад ирсэн байгаа. Монгол улсын тодмонлоо байж Дастрынгийн удгэрлийн одоо Багруунаас нь улсын хөр зингээл нааданд харагдсан хурдан ухаан азаргийнхын дөл шуухай хөрөнгө азаргийнхын одоо төлөв юм байгаа юм. Өнгөрсөн жил засгийн газрын говийн улсын хурдан мөрдийн уралдаанд мөн одоо сарлуулж уралдаад байсан халуун алаг үрээ энэ өдөр бас одоо тун хурдан байна гэж дуулдаж байсан 10 хэдийн багцаа гараад ирсэн байна. Энэ дөрвөн үрээний өнгөн дээр одоо сайхан бор үрээ бол одоо Монгол улсын тодмонлоо байж Дастрын мөнгөтагийн Сэргэлэн унган адуу Ховд аймгийн Зэтрэн сумын уяаж Инх цэргийн хурдан бор үрээ цаа талд нь ногоон зэжнэтэй бор үрээ бол Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын аймгийн алдарт уяаж Бор хүүгийн Буян Батбаярын унган адуу Өвөрхан аймгийн Харуурын сумын хугуул Монгол улсын соёлын дэргүүний ажилтан уртын дууч сумын алдарт уяаж Дэлгэр сайхны жавхаа сайхны хурдан Жанжинбор гэдэг үрээ гарч ирсэн байна. За нөгөө хан уул дүүргийн уяаж Бар хүүгийн хурдан өрөө гурван сарын магтай хурдан хонгороо өнөөдрийн хөл зингэл наадыг хөдөлсөөр угаад одоо жаахан хойшлоо. За энэ хэдэн үрээний цаа талд нь одоо түрүүнд түрүү мгнад хурдсан хурдан зээл даагны их эцэг солиогүй төрсөн ах нь бол Гаран аймгийн Цэнхэр сумын яаж Дордсрынгийн аюур зуны хурдан хүрэн үрээ одоо гараад ирсэн байна. Мандаа хүрэн гэдэг үрээ одоо гараад ирсэн. Дорн аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт Цэрэнживийн Эрдэнэ зөвхөн одоо унган адуу байгаа.
За Монгол улсын алдарт туяач Ховд аймгийн дөрвөн сумын харьцан компани захирал Нямнавагийн Батбаяны хурдан зээрдрээ гарь талтрааных нь одоо төрлийн байлаа. Гарь талтар бол одоо даагнасан 12 онд улсад дайрагдаад төвийн бүсэд 6 дурдсан. Хүүчрэ хотынгийн цагааны баталгын хурдан бор үрээ одоо энэ гараад ирсэн. Их талтан Сүхбаатар аймгийн дарган сум, эцэг талтан одоо Хэнтэй аймгийн Закар мандалсмын сандаг дөржин оон харын өгшөлтэй. Ийм одоо хурдан үрээ байна да. За Жанжимбар гэдэг үрээс аргагүй одоо ардхан талаас одоо нэг агсартал явж байгаа үрээ байна да. За ер нь одоо хүүхдэн бурууллынх намыг одоо чаахан хамтаар татаад байгаа. За сэргэлзээд байгаа үрээ биш үзүүр үрээнүүдээр өнөөдрийн нааданд ер нь одоо очиж оролдох байхад өнгөрсөн жил Жавтлан жиргийн хурд уралдаан Сүхбаатар аймгийн авраг хүлгээр одоо шалгарсан байгаа. За Хэнтэй аймгийн 95 жилийн ам барьсан ингээд нааданд ам хүзүүнд дурласан хатигны нааданд одоо ам хүзүүнд дурласан ийм одоо хурдан үрээ хайргийн урдаар гараад ирсэн уушаалж байгаа. За өнгөн дээрээ одоо хул үрээ гарч ирсэн. Энэ хул үрээ бол Хөвсгөл аймгийн Түмний сумын уяаж аюур зэний мемдорчи хурдан хул үрээ. За энэ одоо Сэргэлэн сумын нөгөө ээж хад явдаг хэдэн хөндлөн замдайгүр одоо бид бүхнийг суугаад үлдэх хооронд одоо дархинд гараад ирсэн байна. Энэ бол Хөвсгөл аймгийн Түмний сумын уяаж аюур зэний мемдорчи хурдан хул үрээ. Өнөөдрийн хөрцөнгөл наадмын хурдан шүтэн насны мэрдийн уралдааны өнгөн дээр гараад ирсэн бол Монгол төрийн хөрцөнгөл нааданд өнгөрсөн жил харагдсан. Хөвсгөл аймгийн Дарайлан сумын уяаж Сүхбаягийн хурдан хээр үрээ одоо зөв талаар нь шургалаа. За энэ бол одоо Хөвсгөл аймгийн Дарайлан сумын Дэлжээгийн Батбаяны хээр гэдэг нэрээр нь үзэгч та бүхэн одоо андахгүй сайн мэднэ. Өнгөрсөн жил одоо 9 дэх давхар уян дээр төрийн хөрцөнгөл нааданд сөнгөд байгаа хайргийн уралд ордолсон. Их нь одоо Хөвсгөл унган сайхан халиунгүй байдаг. За эцэг нь бол одоо Хөвсгөл аймгийн Дарайлан сумын аймгийн алдартай Дамнын зөрөнгийн ариун нарангийн Оодон хүрэн гэж Дорн аймгийн Дэшвэлбэр сумын Метваны мигмарын унган хурдан хүрэн газар байдаг. Хүрэн газарганы төлөв зээрдэг өнгөрсөн жил Түмний хурдад төрүүлсэн зээр шүтлэн бас одоо хайргийн уралд ордолсон. За араас одоо дуучны Жанжимбар үрээж одоо ер нь задгаар тал одоо орж иж байгаа ч нэ. Өврөн аймгийн хар орон сумын хугал Монгол улсын соёлын нэргөөний ажилтан Дэлгэр сайхны Жавхаа сайхны хурдан Жанжимбар үрээ. За ер нь одоо нэвтгэн дуулаад ам хүзүүндээр гараад ирсэн. Монгол төрийн хөлсөнгөл нааданд хайрагдсан төрийн нутгийн хурдан хөлөгтэй холбож уралдах нь зөрөөд өнгөрөх нь бүгдээрээ ари. За зөв талаар нь одоо орж ирээд ханьсан хошуу хөлөгсөн. За Түмний хурд 2019 суралтаа ард буус одоо чансан өндөр уралдаан болж байна. Олон нарийнхан одоо довтой хурдан хөлгүүд өнөөдрийн хөрцөнгөл нааданд одоо хуран жуулт хурж хувааж байгаа. За ингээд Сүхбаатар аймгийн Сүхбаатар сум Дархан хаан уулын өөрөөл ёстой байсан өшөөнөөс ирсэн Борхүүгийн буян батын өж урдлуулдаг Дэлгэр сайхны Жавхаа сайхны Жанжимбар үрээ одоо хөдөлсөөр одоо зурхай өдөрдөө орж ирсэн. За цаашаа харин жоохон ханараад аваад наад алтан Дэлжээгийн Батбаяны хурдан хээр үрээ Хөвсгөл аймгийн Тарайлан сумаас ирсэн. За хурдны өдгөө Сүхбаатар нутаг, Хоймор нутаг хоёр л одоо холбож оролдож байна да. За Жанжимбар үрээ өнөөдрийн нааданд ер нь аргагүй хурдан байгаа байна. Зөв тал руугаа жоохон ханарах гээд байгаа. За цаашаа одоо ханараад цогтолсон. За ингээд өнөөдрийн наадмын түрүү магнаагаар Хөвсгөл аймгийн Тарайлан сумын Дэлжээгийн Батбаяны хурдан хээр үрээ тодорж за Өврөн аймгийн хар орон сумын уяаж дуучин Жавхаа сайхны хурдан Жанжимбар үрээ ам хүзүүнд ордоллоо. Хөтөлж орж ирээ ханаж байгаа одоо ам үзүүллээ. Хөвсгөл аймгийн Түмний сумын аюур зэний мемдорчи хурдан хул үрээ айргийн 3 Заран аймгийн Закар сумын аюур зэний хурдан хүрэн үрээ айргийн 4 дурдлаа. Айргийн 5 Ховд аймгийн Цэцэг сумын Баасан зэнгийн Инх зэргийн хурдан бор үрээ ордоллоо. 6 Хуучрэ хойлтонгийн цагааны баталгын хурдан бор үрээ одоо ордоллоо. За 7 бол одоо энэ Ховд аймгийн дөрвөн сумын уяаж Нямнавагийн Батбаяны уйсан Болдын ондолгын хурдан дээр ордоллоо. 8-д энэ Бямагийн цавын сүрэнгийн хурдан хүрэн үрээ орхоноос ирж орох шиг боллоо. Хаярвагийн амбалтын хурдан зэглүүрээд хайдын үгийн бэрэгийн хурдан халуун алаг үрээ бас одоо нэлээд дээгүүрхэн ороо авчих шиг боллоо. 33 номертой марцсан сайхан зээрдрөө өнөөдөр нэлээд дээгүүрхэн орж ирж байгаа харагдаж байна. Улаанбаатар хотын хан уулдургийн Цэндаюши хурдан алаг үрээ бас одоо 14-5 багцаагаар орж ирж байгаа харагдлаа. За ингээд Түмний хурд 2019 суралдааны хурдан шүтлэн насны мэрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж энэ өдрийн мэрдсэнгэл наадмын шүтлэнгийн уралдааны түрүү магнаа Хөвсгөл аймгийн Дарайлан сумаас тодорлоо. За баяр хүргэе харахгүй төрийн дутаа одоо өнөөдөр Түмний хурдад төрүүллээ тийм ээ сэтгэлээ бидэнд таацгүй. За баярлалаа. Сэтгэл маш их өндөр байна. За өнгөрсөн жил Хоймор нутгийн хээрээд бас одтой сайхан наадж ирсэн. Өнөө жил ахаад одтой сайхан хээр үрээ төрүүллээ шүү дээ тийм ээ. Тэглээ хойдон жилийнхээ төрөг алдахгүй үргэлжлүүлсэн дээр маш их баяртай байна. За хээр үрээнийхээ их эцэг төлөө хоёр төлөө удам өгшлийг сайхан дэлгэрэнг бариад байгаа шүү дээ. За хээр үрээний маань удам өгшлэн гэвэл Хөвсгөл аймгийн Дарайлан сумын аймгийн алдарт туяач Дамнын сүрэнгийн ариун наран гэдэг дүүгийн маань Оодон хүрээний газрын төлөө байна. Их нь болохоор бас манай нутгийн Сэлэнгийн голын гаралтай тийм хүү байгаамаа их нь. Тэ. Тэр үрээ өнгөрсөн жил хэд уралдсан бай томоохон амжилтуудаас нь төрийн наадмаас гадна. За аймгийн 3 аймгийн бүстэй харигдсан. Тэгээ 9 дэх уралдаандаа төрийн наадамд ирж айргийн 3-аар давхирсан. Тийм амжилттай. Энэ жилийн эхний наадамдаа төрүүлж байна.
Өнөөдрийн наадмын бас одоо зохион байгуулалт ялгах тал дээр бас одоо таны бодол. За ер нь их сайн ажиллаж байна. Тэгээд энэ морины комиссийнханд маш их баярлалаа гэж хэлмээр байна. За баяр үргээ өрөө харагдуулаа өөрийгөө танилцуулъя. За Ховд аймгийн цэцэг сум яваач инх зэрэг гэж юм байна. Баасан цэрэг инх зэрэг. За бор өрөөний удам өгшил хаанах үрээ. Бор өрөөний одоо эзэн ер нь бол энэ Монгол Улсын тод манлаа яваач Төв аймгийн Баян цогтын Цэрэнжив мөнгөтийн Цэрэнжив гээд тий Цэрэнживийн Батаахын маань унгаад байгаа. Тий удам өгшлийн бол сайн мэдэхгүй байна. Над бэлгэнд ирсэн. Дааганда оролцсон. Дааганда нэг 2 жижиг наадамд орсон. Таана орол. Багангаа наадамд 4-ээр дахиад тэгээд энэ шарын голын наадамд ам үзүүлсэн баг. За дахин баяр үргээ амжилт. За баярлалаа. За баяр үргээ дааг дөрүүлсэн шүтлүүрээ ахаад одоо харагдууллаа тийм өөрийгөө танилцуулъя. Арангаа аймгийн Эрдэнэ улсын аймгийн алдартай байж болдог гэдэг залуу байна. За зэр дагны хэцэг солиогоо төрсөн ахна гэсэн. Төрсөн ахна. Их хэцэг солиогоо төрсөн ахна. Доронт аймгийн аймгийн алдартай байж Эрдэнэ цагт гэдэг даншиг хөрөнгө гэдэг газрын төл. Уралдсан болгондоо алтан медаль сайн төлөлтөй газартай Эрдэнэ цагт тахтаа баярлалаа. Зэр дөрөв өнгөрсөн жил яаж уралдсан бэ? Өнгөрсөн жил Арангаа аймгийн наадам 6-аас. За. Бүх зүйлээр тусдын икон компаниас гал аяр занахтаа баярлалаа гэж хэл. Уяаны Эрдэнэ зааж өгсөн Арангаа аймаг цогоо Монголхтаа баярлалаа гэж хэлээ да. За дахин бүрийг олон сайхан наадамд харагдав үү? За баярлалаа. За баяр үргээ өнөөдөр бас одоо Түмний хурд гэдэг энэ уламжлал сайхан уралдаанд холоос зорж ирээд Жанжин бороор аргагүй хурднаа баталж өнөөдөр ам үзүүлээ. Тийм ээ сэтгэлээдтэй болсон. Тэгээ сайхан байна. Энэ бас халахын төвчөнд дээр уралдаж байгаа. Сайхан байна. Төрийн наадмын хайргийн үрээтэй оролдлоо шүү дээ тийм ээ. Тий. Нодон бас хурдан байсан. Бас төрийнхөө наадамд бас зорж ирээд мордуулж чадаагүй хожигдсан. Тэгээд аргагүй сайхан хурд юм. Жавхлан чарга Хинтээ аймгаас гадна өөр хаана орлоо. Нодон жавхлан чаргын тэр Хинтээ ам үзв. Хатгны их наадмын ам үзв. Удам өгшлийг нь хоёр талын сайхан яриад байгаа шүү дээ. Удам нь эцэг талаараа тонгоо адуу. Манай Борхүүгийн буян бүтгэд Сүхбаатар аймгийн алдарт Борхүүгийн буян унгаа адуу. Борхүү маань сайхан хөвлөж анхныхаа уралдаанаар сайхан ариг амсч байна. Эцэг ихтэл нь болохоор хөнхөр адуу хөнгөрч юм. Ёстойсын 2 тонгоо 2 жамын ядуул орсон юм. За өнөөдрийн наадмын зохион байгуулалт ялгах тал дээр бас одоо таны бодлоо. Тэгээ зохион байгуулалт яг өнөөдөр бас Тэнгэрэнга өглөөгөр сайхан байлаа өдөр тишгээ шороо жоохон бослоо. Зохион байгуулалтнаас давгүй сайхан болж байгаа юм уу гэж бодож байна тий. За баяр үргээ өнөөдөр Түмний хурд уралдаанд тулуураа сайхан уралдаж яриглаа тийм өөрийгөө танилцуулах гээд. Энэ Хөвсгөл аймгийн Түнл сумын аюур зуны Мямдарж гэдэг хүн өөрөө байна. За удам өгшлийг сайхан. Удам өгшл нь Мямдарж өөрөө унган өрөө Хөвсгөл гаралтай өрөө. Одоо битүүр байгаамаа. Даганд оролдоогүй. Оролдоогүй битүүр. Анх одоо энэ наадам дээр Түмний ордод дээр оролдож байна. Сайхан. Түнлээс ирв хаанаас ирв? Энэ Төв аймагт байж байгаа дээр л Төв аймагт гэж байгаа. Дараагийн уралдаанд амжилт. За баярлалаа. Та хүн ч амжилт хүсье. За түрүү өмрийг бол одоо төмөр хүлээг за мөн одоо уран баримт цог магнагийн одоо уралсан цэвэр одоо хүрлээр цутгаж уралсан хурдан мөрний одоо 5 сая төгрөгийн үн үхээ цомоор одоо шагнаж урамшуулж байгаа. За ингээд түрүү магнаагаар Хөвсгөл аймгийн тариалан сумын уяаж Дэлжээгийн Батбаярын хурдан хариурын аргагүй одоо төрийн духтай хурдан өмнө гэдгийг баталж Түмний хурд уралдаанд одоо түрүү магнаад хурлалаа. Ингээд Оодон хөрөн газарганы 2 төлөв нь одоо Түмний хурдалд дараад төрүүллээ. За ам үзүүнд нь одоо Дуушин Жавхаа сайхны Жанжин бороо аргагүй хурдан гэдгийг баталж өнөөдөр холоос сольчрын ам үзүүнд хурдалсан бол Хөвсгөл аймгийн Түмний сумын уяаж аюур зуны Мямдарчийн хурдан уулуурай айргийн уралд хурдаллаа. Айргийн дөрөв одоо Арангаа аймгийн Цэнхэр сумын уяаж Дөрцрөнгийн аюур зуны хурдан Манлай хөрөн үрээг Арангаа аймгийн Эрдэнэ мандал сумын уяаж Инг Амгалангийн Болдөрдөн гэдэг залуу одоо ойж хурдлууллаа. Төрсөн дүүгийн одоо даагнасан толдруулаа гэсэн төрсөн ахыгийн шүтлэнс нь одоо хайрагдууллаа. Айргийн давд Ховд аймгийн цэцэг сумын уяаж Инг цэргийн хурдан бороо ордлоо. Эцэг нь бол одоо 2008 онд булганы 70 жилийн болон алтан дөрөв оны төрийг таглагны наадамд одоо төрүүлж өссөн Мөнгөта тод манлагийн алтан галсын төл ийм одоо хурдан үрээ байна. За ингээд шүтлэн насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөлөгөөдийн алтар цолыг одоо шагналыг гартуулан өгж баяр хүргэлээ. Түмний энтертаймент үзүүлж байна. Их хурд үзүүлж байна.
хүлээд авах энэ цагийн унаа нүүдэлчин мотоцикл. Монгол Эквестрийн компани нь дэлхийд хурдан мөрний нэмэлт хэмжээл витамин үйлдвэрлэлээр нэргүүлэгч TRM болон Флас Витал компани бүтээгдэхүүнийг Монгол улсын зах зээлд нийлүүлэх онцгой эрхтэйгээр ажиллаж байна. Цэвэр байгалийн гаралтай, чанар аюулгүй баталгаатай, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн энэхүү нэмэлт хэмжээл болон витаминууд нь хурдан мөрний төсвөр чанарыг богино хугацаанд дээд зэгтэн хүргэж өндөр амжилтанд хүргэх онцгой ач холбогдолтой тул эрхэм уяачид та бүхнийг өргөнөөр хэрэглэхийг уриалж байна. Манай компани нь хурд хүч, тамир тэнхээ болон уралдааны мультивитамин, амин хүчлийн бүтээгдэхүүн, амьсгалын замын өвчин, дархлаа дэмжигч, амьсгал задлагч бүтээгдэхүүн, хоол боловсруулах эрхтний үйл ажиллагааг дэмжигч, урьдчилан сэргийлэх болон эмчлэх бүтээгдэхүүн, тулгуур эрхтэн, холбогч эд, туурайн бүтээгдэхүүн, булчингийн үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүн, хээлдүүлэх зориулсан бүтээгдэхүүн, мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагааг дэмжигч бүтээгдэхүүнийг уяачид та бүхэнд санал болгож байна. Туурах тусгаар Монгол улсын үндэсний их хөв соёлыг нуруунаа тээжваа эрхэм уяачид та бүхний хүлгэн хурдан байх болтугай. Бидэнтэй холбогдох утас 86 6 1950. За Төв аймгийн Баян өнжил сумын явгууд Ганбаатарын цэрэн дэш дэргүүнтэй Түмний хурд нийгэмдэг болон Төв аймгийн Сэргэлэн сумын явгууд Энтертайментийн энхвэр дэргүүнтэй Модрон хонгор галуу яанаас хамтран 2 дахь жилийн амжилттай сайхан зохион байгуулж буй Түмний хурд 2019 Батбуран насны хурдан мөртийн уралдааны хурдан хязгаарлан насны мөртийн уралдаан шанд шалгах хурдан хөлгөөд гарааныхан зурхад гүйцэд сайхан өрсөн сайн хорж илөө. Түмний хурд 2019 уралдааны хурдан хязгаарлан насны мөрт гарааныхан зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газар газраас цугласан 60 гаруй хурдан шандал түмэн экодыг Улаанбаатар хотын Багны урд дургийн уяаж үүр цайхын хурдан хүрэн алдаг үрээ хошуулдаад гарч байгааг үзэгч та охин арлаа. За энэ наадлаар одоо сайхан хонгороо гараад ирсэн Баян хонгор аймгийн алууд сумын уяаж Дарамжийн далай хоёрын хурдан Доломзургийн Довзургийн хурдан саар дүрээ одоо гарч ирсэн юм шиг байна. Цаад үзүүрээр нь одоо синхроналог өвцтэй өгөхтэй сайхан хулуурын ус одоо гараад ирсэн шүтлэн насны мөртийн уралдаанд хурдан хулуурайгийн аймгийн урав туртуулсан Хөвсгөл аймгийн түнэл сумын уяаж аюур зүний мемдурчийн хурдан хулуурай мөн одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байна. Энэ наадлаар одоо ягаан замтай өгөхтэй сайхан хүрэн үрээ одоо гараад ирсэн Увс аймгийн үлгийн сумын уяаж Жаргалын зүрийн юуны хурдан дээр талдан үрээ гарч ирсэн уршилж байгаа. За энэ наадлаар бас одоо бараа авцтай өгөхтэй сайхан хонгороо Төв аймгийн Мөрөн урсам уяаж буй хүүгийн хурдан хонгороо бас одоо гараад ирсэн Мэдэн дээгүүрхэн одоо уралдаж байгааг үзэгч та охин талдан харж байна. За ингээд Түмний хурд 2019 уралдааны хурдан хязгаарлан насны мөртийн уралдааны өнгөндөө Хөвсгөл аймгийн түнэл сумын уяаж аюур зүний мемдурчийн хурдан хулуурын ус одоо өнгөлөө гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байна. За хамаг үзүүн дээр нь ахаад одоо сайхан хулуурын одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгч та охин харж байна. Баян хонгор аймгийн Бууцаан сумын уяаж Наранбаатарын хурдан хулуурын одоо гараад ирсэн болтой байна. За ингээд дундхан талаар одоо 10 хэдийн мөрөн дээр яваад ураануудыг сайхан харуулхад Тодулаан шир уцтай өгөхтэй сайхан халуун үрээ гараад ирсэн Хэнтэй аймгийн Баян адрах сумаас ирсэн Түрхүүгийн хурдан халуун гэдэг үрээ гарч ирсэн байна. Хатхын Цэцэн аймгийн Хөвчин Жануун ангийн очоо уяа Хэнтэй аймгийн Баян адрах сумаас одоо өнөөдрийн яалтан нэлээд олон уяаж одоо зорж ирсэн байгаа харагдаж байна. За арын үрээнүүдийг одоо үзэгч та бүхэнд ахаа сайхан харуулхад улаан алаг уцтай өгөхтэй сайхан зээл давсан үрээ гараад ирсэн Ховд аймгийн Буян сумын уяаж Ингчрахлын хурдан зээл давсан үрээ гарч ирсэн бол өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөртийн уралдаанд Аяаргийн тав дурталсан Завхан аймгийн Эрдэнэ хайрхан сумын явгал Монгол улсын тод манлай уяаж Батчрын инколтын хурдан Загал үрээ бас одоо улаан зэжнэтэй ягаан авцтай өгөхтэй гарч ирсэн 30-аад багцаагаар уршилж байгааг үзэгч та охин харж байна. За загал үрээ бол одоо өөрийнх нь унган адуу байгаа. Эцэг нь 2009 оны очрооны хурд Даншиг их хоёр сэнгэл наад нь одоо аяар гэж байсан Сүхбаатар аймгийн Халдсан сумын унган хурдан хонгор азрынх нь түүл ийм одоо хурдан үрээ байна.
За эргээд одоо үзүүрийнхээ өрөөнүүдийг одоо сайхан харуулна. Ногоон хувцастай үхэдтэй цээжнээтэй сайхан хүрэн үрээ бас одоо гараад ирсэн урьдчилан хатуу харагдаж байна. За морь дөргөнгүүд үзүүр дүүхэн гарч ирсэн Баян хонгор аймгийн гадуур сумын үеж дарамжийн надаа хоёрын хурдан хонгор урээ одоо энэ хийн дээр урьдчилан хатууг үзэгчтэй охин одоо харж байна. Улаан өмөттэй үхэдтэй азарган сайхан хонгор урээ бас одоо гараад ирсэн урьдчилж байна. За тэр хонгор урээ бол Төв аймгийн Сэргэлэн сумын Гамбаатын хурдан цэгэд хонгор урээ гарч ирсэн байна. Улаанбаатар хотын Багнуур дүүргийн үеж үүр цайхын хурдан хүрэн адаг урээ гараад ирсэн. Баг 2 наснда бас л одоо том жижиг олон уралдаанд дөрүүлж харагдсан. Ийм одоо хурдан урээ байгаа. Тэр цаадлаар одоо сайхан буурлын бас одоо урьдчиллаа. Тэр бол одоо Хинтээ аймгийн Баян гадар сумын мөнгөлтгэрийн хурдан буурлын гарч ирсэн бол өнгөрсөн жил засгийн газрын говийн бүсийн хурдан морьдын уралдаанд хөтөлсөөр байгаа хайргийн анхнаар удалсан Дорногов аймгийн Улаанбаатар сумын Доржрын мэр сайхны хурдан хүрэн алдсан урээ бас одоо гарч ирсэн байна. Өнгөрсөн жил Сүхбаатар аймгийн Мөнгөн сумын нутаг бүрэн зөвхөн уурхаан 70 жилийн амбар цэнгэл наатан дөрүүлээд алтан дөрөвний төрийг таглаг наатам зүүн бүсийн хурдан морьдын уралдаанд хайрагдсан. Хинтээ аймгийн Борон сумын аймгийн алдарт байж Борголын Батулцын хурдан саар дөрөө бас одоо үзүүрийн хэдэн үрээн дээр гараад ирсэн байна. За тасарсан дөрвөн үрээний хамгийн адалт нь одоо мэдэн том хүүхэд усан нарийнхан хүрэн үрээ одоо гараад ирсэн уршилтаа. Говьалтай аймгийн Шаргал сумын яаж Ёнмонгийн Наваадурчийн хурдан үрээ 30 номертэй мөрцөн өнөөдөр хайргийн дөрөв дээр гараад ирсэн уршилж байгаа бол хайргийн урав дээр Хинтээ аймгийн Баян гадар сумын яаж Түрхүүгийн хурдан халуун үрээ гарч ирсэн байна. За өнгөн дээрэн бол Хөвсгөл аймгийн Түнэл сумын яаж Аюурзны Мэмжүүгийн одоо хурдан Хулрын одоо гараад ирсэн уршилж байгаа өнгөрсөн жил Монгол төрийн хөл цэнгэл наатан 6 дурдаж Болгон аймаг үүсгэн байгуулагчдын 80 жилийн засгийн газрын хангай бүсийн хурдан морьдын уралдаанд айргийн дөрөв дурдаж Түмний хурд уралдаанд аман хүзүүн дурдсан Завхан аймгийн төдөвтэй сумын Гэзгэгийн Бат хоёрын хурдан харуулаа аман хүзүүн дээр гараад ирсэн одоо уршилж байгаа үзэгчтэй хаан гарч байна. За өнөөдрийн хөл цэнгэл наатмын хурдан хязгаарлан насны морьдын уралдааны өнгөний үрээ за өнгөн дээрэн бол одоо хул үрээ одоо хөтөлсөн хэвээр урьдчилан үзэгчтэй хаан гарч байгаа. Цэнхэр хувцастай хүүхэдтэй сайхан хул үрээ гараад ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо Хөвсгөл аймгийн Түнэл сумын яаж Бямдурчийн одоо хурдан хул үрээ гараад ирсэн байгаа. Түрүүнд одоо шүтэн насны морьдын уралдаанд хурдан хул үрээгийн бол одоо айргийн 3 турдлуусан Хөвсгөл аймгийн Түнэл сумын яаж Аюурзны Бямдурчийн хурдан хул үрээ өнөөдрийн хөл цэнгэл наатны хурдан хязгаарлан насны морьдын уралдааныг хөтөлсөн хэвээр аман хүзүүн дээр нь Завхан аймгийн төдөвтэй сумын Гэзгэгийн Бат хоёрын хурдан харуулаа. За айргийн 3 дээр бол одоо Говьалтай аймгийн Шаргал сумын яаж Ёнмонгийн Наваадурчийн хурдан хүрэн үрээ орж ирсэн байна. Дорногов аймгийн Улаанбаатар сумын Доржрын мэр сайхны хурдан хүрэн алдсан үрээ айргийн 4 дээр Хинтээ аймгийн Борон сумын Борголын Батулцын засгийн газрын зүүн бүсэд хайргацсан хурдан саар үрээ айргийн 5 руу орж ирсэн байгаа харагдаж байна. Дундгов аймгийн Хул сумын яаж Даваасан Мэндэрдэн буй хурдан хүрэн үрээ үзүүрийн 10 үрээндэг өрөөс одоо засмалдан давж байгааг одоо үзэгчтэй авахын сая ярьлаа. За цэглэнэтэй сайхан зээгдрийн одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ингээд арын үрээнүүдийг одоо үзэгчтэй авахынтай сайхан харуулж байгаа. За ногоон хувцастай хүүхэдтэй сайхан зээгдрийн одоо түрүүнд тархинд одоо сайхан уралдаад ирсэн хурдан хүрэн үрээ өнөөдрийн хатан мэдэн дээгүүрхэн гараад ирсэн Дундгов аймгийн сайн цагаан сумын яаж ган уйгийн намжил зэрэнгийн хурдан хүрэн үрээтэй тун адилхан үрээ бас одоо сая ярагдаад өнгөрлөө. Дундгов аймгийн хул сумын аймгийн алдартай тогтох эрдний бат шиг гэдэг залуу уяа салгагийн дааруулж байгаа. За хурдан хязгаарлан насны морьдын уралдааныг одоо хөтөлж уралдаж байсан Аран аймгийн Хотон сумын нийслэлийн алдартай Дулам сумын Давсрынгийн хурдан цаар бүрээ бол одоо энэ эдэн үрээний хамгийн ард талд нь уршилж байгаа бол за өнөөдрийн наадмыг бол одоо ивент этгэн гардан зохион байгуулж бай санаачлагчдын нэг инктевний инквери хурдан бороо энэ одоо хамгийн ард талд нь уршилж байна. За энэ бороо бол одоо даашилтан насанда Төв аймгийн Сэргэлэн сумын бэлц ингээд наатан айр гэдсэн. За их талтай бол одоо Сүхбаатар аймгийн Онгон сумын Шарвардны бригадаар нутагтай аймгийн алдартай Доржрын ядан багсны нөгөө малын их хэмж Төвшин баярын адуун зургийн угшилтай ийм одоо хурдан үрээ байгаа. За морь дэргэнгүүд одоо хошуу хамаагаад байсан Багнуур дүүргийн үеж гүүр цайхын хурдан хүрэн адаг үрээ хамгийн ард талд нь одоо хөл жаахан саарсан хойшоллоо. Инктевний инквери хурдан бороо гараад байсан Монгол улсын мандаа байж Даннин гомын дашагсны ажгүй инктевний инквери хурдан бороо. За Сэргэлэнгийн сунгаанууд одоо тун хурдан байгаад уулдаж байсан. Увс аймгийн хөлгийн сумын Сэргэлэн сүрэн живийн хурдан халдсан үрээ бас одоо тархинд дурлаж байгаа жаахан хойшилж байгаа шиг байна. Тодулаан шарвцтай хүүхэдтэй халуун үрээ Хинтээ аймгийн Баян гадар сумын Түрхүүгийн хурдан халуун үрээ бас одоо тархинд захин гарч ирээ жаахан хойшиллаа. За холоос ирсэн үрээ жаахан аяншаа юм бол одоо уян жоохон дутуухан байгаа юм болов. Инктевний инквери хурдан борооны хөнгөн дээр Төв аймгийн Ухтаа цайдам сумын Жаминсүрэнгийн Батулгын хурдан хэрвээ мөн одоо гараад ирсэн учраас Акумайрын компани тэгэхээр Жаминсүрэнгийн Батулгын хурдан хэрвээ одоо гараад ирсэн болтой байна. За ингээд өнгөний хэдэн үрээний ард дээр яваад байгаа өрөөнүүд ногоон хувцастай хүүхэдтэй шар цэжнээтэй сайхан зээрдрээ гараад ирсэн байна. Нийслэлийн алдарт үе даваажвын амарснагийн учирлуулж байгаа Сэлэн аймгийн Мандал сумын яаж ган үлгийн хурдан сартай зээрдрээ гарч ирсэн байна. За энэ цэнгэр цэжнээтэй сайхан зээрдрээ Төв аймгийн Баян цагаанаас модсон байсан баха. Баян цагааны гадуудрын хурдан зээрдрээ Завхан аймгийн Эрдэнэ хайрган сумын явуул Монгол улсын тод мандалын сонор дөрөв компани зэрэг Батөчрийн инкултын хурдан загалуурыг оршуулж оруулах нэ. За энэ загалуурыг их талтай Хинтээ аймгийн Мөрөн сумын өгшөлтэй өнгөрсөн жил улсын наатанд 14 турдаад алтан овооны төрийг таглах наатанд хайргийн 5 турдаас ийм одоо хурдан үрээ байгаа. За үзүүрийн
3 хүрээнд дээр одоо ирж байгаа бол одоо дөрөв дээр бол одоо Говьолтой аймгийн шаргал сумын Ёндангийн наваад орж 38 номертой болсон хүрэн хүрээ бол одоо хэвээр яваад байгаа. Улаан цэжнэтээ сайхан хүрэн хүрээ Төв аймгийн Борон нуур сумын Мөнх Түмний сайн зэйгийн үеэндээс мордж байсан хүрэн хүрээтэй тун адилхан хүрээ гарч ирсэн байна да. Мөнх Түмний сайн зэйг байж өнгөрсөн жилийн Түмний хурдын хязгаарлалын уралдаанд 2 хүрээ одоо ам үзүү хайргийн ураар ордуулж байсан ийм одоо байж байгаа. Сэргэлэн цэжнэтээ жижигхэн хүрэн хүрээ бол одоо дааган насандаа Дундгой аймгийн Баруун мөсийн хурдан мөрдийн уралдаанд хайрагдаж байсан. Дундгой аймгийн хурд сумын даваасан минь дөтөнбий хурдан хүрэн хүрээ гарч ирсэн байна. Эцэг нь 16 оны засгийн газрын говийн мөсийн хурдан мөрдийн уралдаанд 8 турталсан хурдан хүрэн газрынхаа төлд ийм одоо хурдан хүрээ байгаа. Дундгой аймгийн хурд сумын аймгийн алдарт байж бямдлагрын хурдан хар хүрээ аймгийн урагтар гараад ирсэн уршилж харагдаж байна. За өнгөний 2 хүрээ одоо өнөөдрийн нааданд үзэгчтэй авахындаа харуулж эхлэхэд өнгөрсөн жил Түмний хурдад ам үзүүлээд төрийн хөрсөнгөл нааданд 6 туртаж ханган бүсийн засгийн газрын бүсийн уралдаанд одоо аймгийн дөрөв турталсан Завхан аймгийн төдөлтөй сумын Гэзгэгийн Батбаярын одоо хурдан Батбаатарын хурдан хар хүрээ хөтөлсөн яваарай. За ам үзүүн дээр нь Хөвсгөл аймгийн дараалан сумын яаж Ингамгалангийн далай зэрэнгийн хурдан зайдраа гарч иржээ. Байгаль насандаа Уус аймгийн өндөр ангаа сумын зохион байгуулагчсан хан бүхэн төрийн ихтэглэг баруун бүсийн данжиг нааданд аймгийн урдуулсан өнгөрсөн жил одоо энэ Түмний хурд уралдаанд 10 гаргаж хурдалсан далай зэрэнгийн хурдан зайдраа ам үзүүн дээр гараад ирсэн байна. За Дундгой аймгийн хурд сумын яаж бямдлагрын хурдан харуулаа аймгийн урдаар гарч ирсэн уршилж байгааг одоо үзэгчтэй ахын харж байна. Өнгөрсөн жил хөрөнгөний 70 жилийн өдрүүдэд засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аймгийн урд урдалсан Хэнтэй аймгийн Борон дээр сумын Бориглын Батболцын хурдан саардраа гарын хэдэн үрээнийх нь өнгөн дээр засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аймгийн давд урдалсан Сонор төрөл компани захирал Монгол улсын дудмалтай Батчрын инкултын хурдан загал үрээ одоо 6 дараа гараад ирсэн уршилж байгаа. Гарсан цагаасаа их сайхан дархинд дурлсан 30 номертой Говьолтой аймгийн шаргал сумын яаж Ёндангийн наваад орж хурдан зэдрээ жаахан хойшиллоо. За хойдлоор арай жоохон нарийнхан думардсан юм байна. Төв аймгийн Баянзаан сумын гал удрахын хурдан зэдрээ ари хэдэн үрээнийх нь өнгөн дээр гоо Төв аймгийн Сэргэлэн сумын яаж Гамбаатарын хурдан зэгэл хонгорын ус одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За мөн одоо Хувс аймгийн Цагаан хайрхан сумын яаж Хүн самбугийн Наваа сүрэнгийн хурдан хонгорыг Ховд аймгийн Буян сумын яаж Загад зүсэн мөж хурдлуулж байгаа өнөөдөр үзүүрийн 10 үрээн дээр орж ирсэн байгаа харагдаж байна. Хэнтэй аймгийн Баян гадар сумын Мөнхлөгийн хурдан буурдраа сая харагдаад өнгөрлөө. За Хувс аймгийн Хөлгийн сумын Жаргалын сүрэн жавын хурдан дээр талсан үрээ энэ хэдэн үрээнийхэн бас одоо өнгөн дээр гараад ирсэн уршилж байна. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр Дундгой аймгийн Өлзий сумын аймгийн алдарт яаж Тунсгийн Чанцлын хурдан хүрэн үрээ бас одоо гарч ирсэн байна. За Чанцлын хүрэн үрээ бол одоо дааган насандаа тун хурдан байсан ийм одоо хурдан үрээ байгаа. За Багнуур дүргийн яаж Гүүр зайхын хурдан хүрэн алдаг үрээ сая одоо дэлгэсний харагдаад өнгөрч байгаа шиг байна. За буй хүүгийн хурдан хонгор үрээ бас одоо морь дэргэнгүүд нэлээд нээгүүр одоо гарч байсан. За нэг 20 гарнаагаар уршилж байгаа харагдаж байна. За сайхан азарган дэлтэй борж байгаа хэрвээ мартаж байсан. Тэр одоо энэ сая хамгийн ард талд нь харагдаад өнгөрөх шиг боллоо. За ногоон цэжнэтээ хонгорны өнгөн дээр яваад бараан хувцастай хүүхэдтэй хонгор бол одоо Төв аймгийн Борон нуур сумын яаж буян хүүгийн хурдан хонгорээ. За буян хүү гэдэг үеж өнгөрсөн жил одоо том жижиг олон уралдаанд бас одоо унган хурдан хөлбөтэй хайрыг руу дурдуулсан ийм одоо сайн үеж юмби. Түмний хурд уралдаанд одоо 2 үрээ 6 турдлуулаад за ахаад одоо 1 үрээ 8 турдлуулсан. За өнөө жил одоо даага нэхэж оролцож байгаа. За ингээд дундхан багцаан яваад өрөөнүүдийг одоо үзэгчтэй авахындаа сайхан харуулсан. Одоо үзүүр өрөөнүүдийг том удахгүй сайхан харуулнаа. За нэг хориодын багцаагаар яваад өрөөнүүд. За өнөөдрийн хөлсөнгөл нааданд ер нь одоо өрөө мөрдүүд одоо хурдан байгаа юм байна. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр өнгөрсөн жил говийн мөсийн хурдан мөрдийн уралдаанд 10 дотор хурдалсан төржрөн мэр сайхны хурдан хүрэн алдсан үрээ одоо харагдаад өнгөрлөө. За Дундгой аймгийн Өлзий сумын аймгийн алдарт яг Тунсгийн Чанцлын хурдан хүрэн үрээ сая одоо энэ улаан цэжнэтээ саар бүрээний ард тал дээр одоо уршилж байсныг одоо үзэгчтэй ахын харсан бол за Харан аймгийн Хотон сумын нийслэлийн алдарт яг Дуламжрынгийн Давсрынгийн хурдан саар бүрээ нэг үлдмээр болоод эргээд одоо хойноос мэдээж өрөөхөн өлтөө уршиллаа. За Сүхбаатар аймгийн Сүхбаатар сумын Амгалангийн хурдан буурдмаар өрчнөн жил улсын хөл зангал нааданд айргийн урд урдлуулсан өнгөрсөн жил улсын наадмаас олон сайхан айр өдрөө өрдсөн ийм одоо уяач юм байгаа. Улс улан бүсийн уралдаанаас одоо олон сайхан айр өдрөө өрдсөн. За инхтэйний инквиний хурдан буруу баг 2 насндаа одоо Төв аймгийн Сэргэлэн сумын мэр зангал нааданд айрагдсан буруу 10-аар одоо уршилж байгаа харагдаж байна. За энэ нөгөө 51 номертой морсон Хөвсгөл аймгийн Түмний сумын уяач аюурзны за аюурзны мэмдэрчийн хурдан уулуураа одоо жаахан ойшилж шиг боллоо. Сайхан дархинд уралдаад байсан. Аккумайрын компани захирал Жамилрынгийн Батболцын хурдан хээр үрээ бас одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ одоо уран үрээний хамгийн ард талд нь яваад байгаа. За дунд талд нь одоо цэжнэтээ сайхан зэвдрээ Сэлэн аймгийн Мандал сумын ган үлгийн хурдан зэвдрээ гараад ирсэн бол энэ хэдэн үрээний ард талдаа засмалтай сайхан хул үрээ ороод ирсэн бай. Сэлэн аймгийн Баян сумын төвшин жилууны хурдан хул гэдэг үрээ орж иржээ. Өнгөн дээр нь ахаад одоо азарган сайхан хонгороо гараад ирсэн Төв аймгийн Сэргэлэн сумын Гамбаатарын хурдан хонгороо байна. За мөн одоо битүүн нэмнэтэй хонгороо байна. Ховд аймгийн Буян сумын аймгийн алдарт загад зүсний өж урдуулж Хувс аймгийн Цагаан хайрхан сумын яаж Хүн самбугийн Наваа самбуугийн хурдан хонгороо бас одоо ороод ирсэн бол Дундгой аймгийн Хувд сумын Даваасан минь дөтөнбий хурдан хүрэн үрээ сая одоо харагдаад өнгөрлөө. За мөн одоо Дундгой аймгийн Хувд сумаас ирсэн аймгийн алдарт яаж бямдлагрын хурдан хараа тархин сайхан уралцаар байгаа. Жаахан одоо хадуур мөнгөтэй болоод үлдэж байгаа харагдаж байна. За өнгөний үрээний харин одоо байр солигдчихэ.
За ингээд өнгөн дээр бол Увс аймагт зохион байгуулагдсан 2017 оны засгийн газрын баруун бүсийн хурдан барилтын уралдаанд дааган насны аймгийн уралд оролцож өнгөрсөн жил Борон нуурсан үүсгэн байгуулагдсан 90 жилийн аймгийн уралд оролцоод Монгол Улсын хөрзөндөд наадад 19 дурлаж Эрдэнэтийн бүсийн уралдаанд 12 дурласан Хөвсгөл аймгийн дараалан сумын яаж Ингамалангийн надад зэрэнгийн хурдан зээр дүрийн одоо гарч хөдөлжээ. Болгон аймгийн хотог өндөр сумын ахиавган урган ийм одоо хурдан үрээ байна те. За ахиав гэж аргагүй одоо Болгон хангаан утгатай адуу сайтай ийм одоо сайхан буурлуу яч юм байдаг. Өнөөдөр одоо унган зээр дүрэн Түмний хурд 2019 сургалтааны хурдан хязгаарлан насны мөртийн уралдааны өнгөн дээр гараад ирсэн бол өнгөрсөн жил одоо Түмний хурдад ам үзүүлээд төрийн наадан 6 дурлаж Болгоны өсийн уралдаанд айрагдсан Завхан аймгийн төдөвтэй сумын Гэзгэгийн Батбаатарын хурдан харуулын ам үзүүн дээр өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөртийн уралдаанд айргийн 5 дурласан Завхан аймгийн Эрдэнэ хархан сумын тодбондоо явж Батөчрийн инколтын хурдан дагаад үрэ айргийн 3 дээр өнгөрсөн жил зүүн бүсэд айрагдсан Борголын Баталцын алдртын хурдан саар дүрээ бол одоо айргийн 4 дээр урьшлаад байгаа. Өнгөрсөн жил бүрэнгийн уурхаан 70 жилийн хойд мөн одоо түрүү мөрөөр удалсан Сүхбаатар аймгийн халдсан сумын Гамбери урган одоо уртсан нэмэр гэдэг залуу хожирлуулж байгаа. За Дуннуу аймгийн Хурцмын аймгийн алдарт яаж Бамдлагын хурдан харуурай нэг хадуур мөнгөтэй болж эргээд одоо сэгсэн урьдчилсан үзүүрийн 5 хүрээтэй залгаж байгаа харагдаж байна. За хамгийн ард талд нь засмал дэлтэй сайхан алдтай аравтай хулуур өршлөөд байгаа. Сэлэн аймгийн Баян улсмын төвшин жолооны хурдан хулуурай гарч ирсэн. За Бамдлагын хурдан харуурай бол одоо 6 дээр урьдчилаад байгаа үзэгчтэй хаан гарч байгаа. Хинтээ аймгийн Борон дөсвийн аймгийн алдарт яаж Борголын Баталцын хурдан саар дүрээ. За Батулцыг гэдэг үе засгийн газрын бүсийн уралдаанд нэг их насны мөр одоо төрүүлсэн 19 жилийн мөн одоо их насны холмор харагдсан. Засгийн газрын зүүн бүс 15 онд одоо соёлын үрээ Сүхбаатар аймагт одоо ам үзүүнд дурдлуулсан ийм одоо сайн уячин байгаа. За ингээд үзүүрийн 3 үрээ гурван одоо засгийн газрын бүсийн уралдаанд айрагдад төрүүлсэн ийм одоо зартай хурдан атуунууд гарч ирсэн байна. Өмнөний 4 үрээ дөрвөлэн одоо засгийн газрын бүсийн уралдаанд айрагдсан үрээнүүд байна. За ингээд өнгөрсөн жил Түмний хурд уралдаанд 6 дурлаад улсад Түмний хурд уралдаанд ам үзүүнд дурлаа, төрийн нааданд 6 дурлаа, Болгоны өсөд айрагдсан Завхан аймгийн төдөвтэй сумын Гэзгэгийн Батбаатарын хурдан харуулын хошиг үлгэж эхэллээ. Их талдаа Дорн аймгийн дэлгэр сумын Монгол Улсын мандаа байж Гүншрийн дан багсны адуун сүргийн өгшөлтэй, эцэг талдаа Бандгайхан уяг тодмондагийн адууны өгшөлтэй ийм одоо хурдан үрээ байгаа. За ам үзүүн дээр нь бол одоо дааган насны намрын бүсийн шиг нааданд одоо айрагдаж байсан. Өнгөрсөн жил Түмний хурд уралдаанд 10 гаргаж хурдалсан. Борон нуурын одоо ойд айрагдсан. Улсын нааданд 19 дурлаа. Эрдэнэтийн бүсэд мөн одоо 10 гаргаж хурдалсан. Хөвсгөл аймгийн дараалан сумын Ингамалангийн надад зэрэнгийн хурдан зэр дээр орж ирсэн. Болгон аймгийн хотог өндөр сумын аймгийн алдарт яаж ахиавган одоо унган одоо байгаа. За хар хүрээ одоо бүтэн биеэрээ өнгөндөө зэр дүрээ одоо зөв талаар нь одоо дайрсан. За ер нь одоо ойрхон юм байна да. Хоёр хүрээний аль нь одоо дөрүүлж цагаан зурхай дээр гişиг гэнэ бүгдээрээ хари хоёулаад одоо бүсийн нааданд айрагдсан ийм одоо зартай хурдан атуунууд Түмний хурд уралдааны өнгийг тодорхойлж уралдаж байна. За ингээд Завхан аймгийн төдөвтэй сумын Гэзгэгийн Батбаатарын хурдан харуулаа Түмний хурд 2019 уралдаанд төрүүлж Хөвсгөл аймгийн дараалан сумын дараа зэрэнгийн зэвдрээ ам үзүүнд хурдалсан бол Монгол Улсын тодмонтой байж Батчрийн инколтын хурдан заагал үрээ айргийн уралд хурдаллаа. Айргийн дөрөвд Борголын Батулцын хурдан саарлаа. Засгийн газрын бүсэд айрагдсан цаалалсан Сэлэнгийн Баянгуулын төвшин жолооны хурдан хулуурай мөн одоо орж ирж байгаа. За ингээд наадлаар нь одоо зэвдрээ орж ирсэн Сэлэн аймгийн мандаа сумын хан үлгийн зэвдрээ. За Сэлэнгийн Баянгуулын төвшин жолооны хулуурай 4 дурдаж хан үлгийн сахтай зэвдрээ айргийн одоо 5 дурдаллаа. Борголын Батулцын хурдан саарлаа 6 дурдаллаа. Ховд аймгийн Буян сумын яж Магсарч үе хурдан буурал гэж Монгол Улсын алдарт яж Гончиг жүвийн Гончиг батын Батуулдын дархан буурал мөрний төрсөн дүүгүүний унаг хурдан бууралаа 7 дурдаллаа. Төв аймгийн Сэргэлэн сумын Гамбаатарын хурдан сартай хонгороо 8-д орж ирж байна. За Ховд аймгийн Загд цусмын одоо үйлчлүүлж байгаа Улс аймгийн цагаан хайрхан сумын Гүн замбугийн даваа самбугийн хурдан хонгороо нэлээд дээгүүрхэн орлоо. Аккумайрын компани зэрэг Жамсүргийн Баталгын хурдан хэрвээгтэйг орлоо. Инктайвны инквери хурдан бороо 10-11-ийн багцаагаар орж ирлээ. За Дулуун зэргийн давтрамгийн хурдан саар дүрэ мөн нэлээд дээгүүр орж ирлээ. Баян атрагаас ирсэн нөгөө хурдан мөнгөлгөрийн буурал гэдэг үрэ 20 дөхүүлээд ороод ирж байгаа харагдаж байна. За ийхүү Төв аймгийн Сэргэлэн сумнаас зохион байгуулагч Түмний хурд 2019 уралдааны хурдан хязгаарлан насны мөртийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орлоо. Дундуу аймгийн Үлзий сумын аймгийн алдарт яаж Тунсгийн Нянцлын хурдан хүрэн үрээ одоо 20 гарнадаар орж ирж байгаа харагдаж байна. Баяр үргээ Түмний хурд уралдаанд бас одоо зэр дөрөө сайхан оролдлоо. Өөрийгөө танилцуулахгүй юу? Хөвсгөл аймгийн дараалан сумын инх хамгаалгын далаа цэрэг гэж хүн байна. Хөвсгөл аймагт орж ирээд хөрүүрөө минь ам үзүүллээ. Баяртай сайхан наадан болж. Хомор нутгийнхан бас жилийн Түмний хурдад сайн наадаж байна тийм ээ. Тийм сайн наад. Нодлон манахаас ирж 2 төрөв бас нэг айраг аваад явсан. Энэ жил нэг төрөв нэг айраг авлаа. Баяртай наас. За зэр дөрөвний удам мөгшил хана. Урдан мөгшил Булган аймгийн хотог өндөрсөн Акай гэдэг хүн унагаад. Тийм нодлон дааганда 17 онд хан үгээд говстооч 3-аар давхиж ийсэн. Тэгээ баг сагнаад нь бол олоо орсоо. Тэгээ нодлын улны дээр шүдүүр ирж 12 дээр давхичээд явж ийсэн. Тэгээ 2 дахь ирж ямаа тэгээд 2 дахь зорж ирээд сайхан наадлаа.
Өнгөрсөн жил Борн нуурын ойд бас харагдав. Борн нуурын ойд 3-аар давхсан. Улсад 19-оор давхсан. Тий. За дахин баяр үргээ. 12-оор за баярлалаа. За баяр үргээ. Өнгөрсөн жил бас одоо Түмний урдад хар ураа айрагдаж байсан. Өнөө жил бас одоо төрүүлчих шиг боллоо тийм ээ. За өөрийгөө танилцуулаа сэтгэлээ өдөртэй болцгоо. За би Завхан аймгийн Дүдтэй сумын Гизээгийн Батбаатар гэж юм байна. Үрээ маань сайхан төрүүллээ. Нодны дамуу үзүүлсэн наадамд. Тэгээ яг хөө тэрийг хурдан гэдгээ батлаа төрүүлчлээ. Төрийн наадамд 6-аад, булганы өс айрагдаад. 6-аад булган айргийн 4-оор тахваад. Тэгээл бол тиймэрхүү бол өөр баг нас даагны амжилтыг. Даагандаа ганц жижиг наадамд ганц айрагдсан. Их эцэг хоёр талынх нь удам өгчлийг бас сайхан тодорхой. За энэ манай өөрийн унгаа адуу юм байгаа. Их нь болох дээр Дорн говийн дэлгэрхийн дамбуга адууны ихтэй юм. Эцэг нь болох дээр энэ Вандгаа говийн адууны эцэгтэй юм байгаа. Манай хүргэн Завхан аймгийн Идэр сумын Лувсангийн доржоо гэж хүний адууны өгшөлтэй. Тийм л адуу гам да. За хоёр дахь жилдээ бас сайхан наадж байгааны хувьд энэ наадмыг зохион байгуулж байгаа залуучуудад бас алдаж. За тэгээ яг хуу энэ наадам сайхан зохион байгуул сайхан байгуулалтаа сайхан болж байна. За баяр үргээ загалуураа сайхан уралдаж харагдлаа тийм ээ. Өөрийгөө танилцуулахгүй. Завхан аймгийн Эрдэнэ арган сумын байж Батмолон юм байна. За. Энэ загалуурынхаа удам өгшлийг сайхан ярина. Энэ тод мандаа байж Батчрын инколдын унгаа доо. Тийм ихтэл нь хинтийн мөрөнгийн эцэг нь юуны очрооны урд амаа зүжээс хонгорлогны л. Загалуураа өнгөрсөн жил булганы өс айрагдсан. Гэхдээ энэ Алтаа 5 тавлаад улсын наадамд 14-оор ирээд. Даагандаа яаж уралж байна? Даагандаа уралдаагүй маа. Өнөөдрийн наадмын зохион байгуул. Гоё сайхан зэгцтэй гоё наадам болж байна. За баяр үргээ та өөрийгөө танилцуул. Нийслэлийн алдарт биш амарсан хүн байна да. Тий. За зэрэг дөрөв өнөөдөр бас одоо хойхноос гарч сайхан зүтгэж уралдлаа хайрагдлаа тийм ээ. Удам өгчлийн яриад. Удам өгчлийн миний өөрийн хүр азаргны хүүхэдтэй. Тий. Энэ наадамд 3 магсан наадамд дааг шүтлэнтэй ирлээ. Дааг маань одоо бодлоо гарсан юм хасагдсан. Шүтлэн зургаалаад зэр дүрээ минь 5-аар тавих гэж байна да. За зэр дүрээ урд өмнө яаж уралдсан? Оо битүүрээ. Тий. Ерөөс анхны үрээ. Ерөөсөө анхны наадам тий. Эцэг нь давхиж юу? Гэхдээ одоо эцэг нь давхижээсэ. Тий. Аймаг сундас мэлээ одоо орж миний өөрийн хэнтэй мөрөн гаралтай юм даа да. Надтай хэлсэн. За дахин баяр үргээ амжилт. За баярлалаа. Түмний хурд 2009 наадам, 19 наадам, энэ сайхан баяр цэнгэл наадам, түрүү жаргацсан хурдан хязгаатан буудан, айга түрүү алдагдгүй алдах мандаа уяшны ижих юм бол, Завхан аймгийн Түмний сумын уяас Батбаатарын хар, Хөрсөл аймгийн Сэргэлэн сумын уяас Далай цэргийн хүрэн, Завхан аймгийн Эрдэнэ хайхан сумын Монгол улсын Батмолон уяас Шингүлтийн дагал, Сэргэлэн аймгийн Баянгол сумын Төвшин чулууны хол, Сэргэлэн аймгийн Мандал сумын Ган хөдлийн сартаасаа энэ сайхан хурдан хөдөлмөртэй нэрийн шинжээ байцаа нэг бол гадаалтнуудыг авуулдсан болоо тайхамдан бүрээ хамаартай гажмар зогсон сайхантай бүдээ сайхан тачтай хөвсөр сайхан хөмсөлтэй хөнгөн мэнгэн дахамтай хөөрхөн таваа хүүхдүүдтэй ширүүн дуу тайман дэшив ширүүн дөрвөн туурай гаран гасрын хансын захлаа дөрдөг ган зоосой дараа дөрдөг хөшийн хөндий туулаа дөрдөг хүндэт наадмын житан өндөй зүйлээ дөрдөг бүхэн дэд хаадаг бүхэн дэшиг хутлаадаг алсаа хараагаар гохан аман хөлтөөшин гохан хуртай дэрхэн ноцонда хурдан шинжэн вэйндэ бушуудэргэн суулдэ буян ишин саханда найрууд хандмагтдаг наадам мөсөн төрүүлдэг агилгын бараа ахсны мандаа тодмогны тогнжолд баян магна батдэр хурдан хөлөө. За энэхүү Түмний урд 2019 суралдааны хурдан хязгаалт насны мөрдийн уралдаан түрүү жаргацсан хурдан хөлгүүдийн алдар цолыг дуудаж одоо шагналыг гардуулан өгж баяр үргэж байна. За өнгөрсөн жил одоо энэ уралдаанд аман хүзүүнд урдаж байсан Завхан аймгийн Түмний сумын яж Гизээгийн Батбаатарын хурдан харуур аргагүй хурдан гэдгийг баталж өнөөдрийн хөл цэнгэл наадам Түмний ихэн алтан жилийн өргүүллээ. За Хөвсгөл аймгийн Сэргэлэн сумын Инкамолонгийн далай зэргийн хурдан зээрдрээ аман хүзүүнд урдуулсан бол Завхан аймгийн Эрдэнэ арган сумын Монгол улсын дудмалтай байж Батчрын инколдын хурдан загалуурэ аймгийн 3 турдаллаа. За өнөө жилийн одоо Түмний хурд 2019 уралдааны хурдан хязгаалангийн уралдааны үзүүрийн 3 үрээ бол одоо 3 улаан засгийн газрын бүсийн уралдаанд аяр гэсэн ийм одоо зартай хурдан адуунууд байна.
За аймгийн дөрөв Сэргэлэн аймгийн Баян гол сумын төвшин жолооны хурдан хуулбараа хурдалсан бол аймгийн дав Сэргэлэн аймгийн Мандал сумын яж ган өдгийн хурдан сартай зэйдүрэг нийслэлийн алдарт яаж даваачвын амарснаа ууж хурдлуулан за тус бүр одоо аймгийн дөрөнд хурдлуулан өйсөн эзэн унсан гүгээд наадамчин олдон байсгалаа. Түмний урд уралдаан амжилттай сайхан зохион байгуулагдлаа. Тийм ээ, энэ уралдааныхаа талаар сэтгэлдээ бидэнтэй олцгоо. За тэгээд ер нь бол өнгөрсөн оноос хойш яг цэвэр монголоор уралдах ганц сайхан наадамтай болчих юмсан гэж яг нэг уяач хүний хувьд дотор мөрөөдөж явдаг зүйлэл одоо хэрэгжүүлэл гэж өнгөрсөн жилээс хийж санаачилж хийж ирсэн наадам л да. Тэгээд ер нь бол яг өнөөдөр манай уяачид хүн болгон бас тусдаа адуутай болчих тийм ээ. Хүн болгон цэвэр азаргатай шихуу болчих, хүн болгон тавьтай азаргатай шихуу болсон байна. Тэгээ яг энэ гөрөөд яг манай малчин уяачд хөдөөний хөх уяачд манай бас цэвэр Монгол удаа өнөөдөр яг хөдөөний уяачд маань ер нь уяачд маань цэвэр Монголдаа сургаж уйна гэдэг асуудал тун авар болсон байна. Тэр нэг сэргээсэ гэдэг үүднээс энэ наадмыг л зохион байгуулсан. Гэхдээ өнөөдөр бас хүн болгон ирлээстэй болсон болохоор яг нүдээр хараад ялгана гэдэг асуудал үнэхээр хүндэл болцсон юм байна л да тий. Тэгээ ер нь бол гэхдээ цаашдаа яг Монгол адагаараа уралдахан зүйтэл гэдэг л байр суурин дээр байдаг. Тэрэн дээрээ л одоо энэ төмний урд уралдаан ямар ч жил болго хийн. Тий. Өнөөдрийн наадам бас одоо нэлээд өргөн цар хүрээтэй олон морд уралдаж байна тийм ээ. Бас холоос уяачид их зорж ирсэн биш үү тийм ээ. Дорногын алтан ширээ, Дорнуудаа аймаг, Арангаа, Хэнти, Хөвсгөл гэх тийм ээ. Ер нь одоо нөгөө энэ өвөлч хоригдчихсан, хавар хоригдчихсан бас манай уяачд өнөөдрөөс 5 сарын 1-ний хамгийн анхны наадам болж байна. Тэр утгаараа ч юм уу өстой Монгол орны өнцөг булан бүрээс морд ирсэн байна. За өстой увсын зинг увсаас, Дорноговоос, Доронтоос гэл Зүхбаатараас гэл ер нь газрын морд өнөөдөр л өтгөн сайхан наадам боллоо. Наадмын хувьд бол одоо ерөнхий яг сайхан зохион байгуулалттай сайхан наадам боллоо л гэж би хөвдөө үзэж байна. Гэхдээ яг хасагдсан хүмүүс хүн болгон өөр таалагдах албагүй тий. За энэ сайхан наадмыг бас одоо бүрдүүлсэн нийт уяачидаа хандаж бас одоо сайхан. За тэгээд өнөөдөр бас бидний энэ зохион байгуулж байгаа наадмыг дэмжиж оролцсон уяачдаа бас маш их баярлалаа. Манай уяачд энэ цаашдаа бүгд сайхан жудагтай Монгол адуугаараа уралддаг, Монголд нь уралддаг, ирлизэд нь уралддаг сайхан жудаг манай уяачд тогтоосоо. Тэгээд өнөөдөр манай наадамд оролцсон бүх уяачд бас маш их баярлалаа гэж хэлье. За ийхүү эрхэм үзэгч та бүхэнд Түмний студийн уран бүтээлч хамт олон Төв аймгийн Сэргэлэн сумнаас зохион байгуулагдсан Түмний урд 2019 баг 3 насны хурдан мордын уралдааныг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Түмний хурдын тэнгэр дор алтан доосон өргөсөн энэ олон сайхан хурдан түмэн эхөөд төр түмнийхээ эхээр сэнгэл нааданд хүлэгэн алтан жилөө өргүүлэх болтугай. Хурд үзүүлж байна. Ирийн чимэг их хурд мотоцикл Тэнгэрлэг Монголын Тэнхээтэй эрсэд зориулв. Эрхэм уяач та бүхнийг Ирландаас зөвлөрлөгдсөн Кэрэн